상가에 술을 대게 웃을 텐데 너 딱 때문에 하다던 대령 가져랑 나가서 Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Төмнөд студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хөрөнгө нөлөөлөлтэй хамтран Төв аймгийн мөнгөн мөрчмөнд зохион байгуулагдсан Цэцэг үний хурд 2018 Төв аймгийн зүүн бүсийн дээд гурван улсын хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлтэн боллоо. За, бидний удирдлын доотын 17 дугаар жарны нөхөрсөг хэмээх шороо нохой жилийн зуны адаг шаргачин өнөө сарын шинийн 15-ны үлзий үйлчлэл үрдсэн энэ үлэгцэн өдөр буюу 2018 дугаар оны 7 сарын 27-ны өдөр зохион байгуулагдсан Цэцэг үний хурд 2018 байрцангэл наадам хатуун зүргийн мандаа хурдан азрагны уралдаанаар эхлэхэд бэлэн болсон байгаа дургу мочиг үзэгчтэй ахин харж байна. За, нар хурд тгшилсэн үнхээр одоо өргөн дэлгэр сайхан байрцангэл наадам зохион байгуулагдаж энэ хоёр наадмыг Төв аймгийн мөнгөн мөрдсмийн дэлгэр жавхлантын хөлөг мөргөн спорт уяачдын холбоо сумынхан засаг даргын намгийн газартай хамтран ийхүү амжилттай сайхан зохион байгууллаа. За, Төв аймгийн мөнгөн мөрдсм гэдэг бол эртээр үеэсэн бас одоо эрдэмд өгсөө яачид эрдэн дурдан урт хөлөг мөрдөөрөн алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. За, энэ нутгаас бол одоо Монгол улсын алдарт бай, Зэвгийн зүндүү Монгол улсын алдарт бай, Самжвийн Дэмбрэл нарын дэргүүтэй олон сайхан уяачид бол одоо төрөн гарсан байдгаа. Төр төмний хөр зингэл наадан мөн одоо мөнгөн мөрдийн нэр олон одоо бичигдсэн байдгийн байгаа юм. За, тодруулах юм бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдсмийн уяач Намсрай гэдэг хүн бол одоо Хурдан Улаан бар азарга Төрийн хөр зингэл наадамд 3 удаа аяргийн ураг дурдлуулсан дүүхэн баримт байдгаа. За, 1942 оны улсын хөр зингэл наадамд аяргийн ураг дурдлуулаад 44-45 оны улсын хөр зингэл наадамд мөн одоо дараалан аяргийн ураг дурдлуулсан байдгийн зэрэгцээ 1944 оны улсын хөр зингэл наадамд хун азарга мөн одоо төрүүлгэж, за, нэг хүний одоо 2 азарга Төрийн хөр зингэл наадамд одоо төрүүлж яригдсан Монголын хурдан мөрийн төвхөн 5 тохиолдол байдгийн, за, нэг нь бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдсмөнд байдгаа. Тодруулах юм бол одоо Намсрайгой гэдэг үеэс 1944 онд хул азарган дөрүүлгээд бор азарган бол одоо аяргийн гурт ордлуулсан байдаг. За, хамгийн сүүлийн жишээ нь бол одоо Завхан аймгийн Яруу сумын Монгол улсын тодмалтай байж Дасгийн дав гэдэг үржил одоо 16 он зэрэг засраг хээр засраг 2 он бол одоо хоёулынгийн зэрэг харагдулсан дүүхийг үзэгчтэй охин бол одоо сайн мэдэж байгаа. За, ингээ 1971 оны улс үндэстлийн 50 жилийн амьдрал зингэл наадан мөн одоо Төв аймгийн мөнгөн мөрдсмийн Жанцангийн үүлэн мөр гэж одоо сүн гэдэг төрийн хөр зингэл наадан аяр гэдэж байсан. За, тэр бүр дааганы одоо үр удмууд нь өдгөөж хурдалж байгаа. Мөнгөн мөрдийн хүм бол одоо үүлэн нутугаран алдартай үүлэн мөрийн шил орсон бүгэн мөр төсмийн адуугаран алдартай ийм одоо сайхан нутгаа ингээд Төв аймгийн мөнгөн мөр төсмөнд зохион байгуулагдаж байна. Цэцэг үний хурд 2018 Төв аймгийн зүүн бүсийн хурд мөрдийн уралдааны адуун зүргийн мандай хурдан азрагны уралдаанд газар гадраа суглалсан 30 хүрийн хурдын шинэ төсөм нөхөд өнөөдрийн хөрийн зингэл наадан алтан доосон өргөж хүлгийн шинэ шилгахаар ийм их одоо гарааны зохиор хөдөлсөн байгаа гэжтэй ахин гарч байгаа. За, эдэн дотор бол одоо сүүлийн үед аймаг сумар нутгад тогтмол дөрүүлж харагдж байгаа загтын хурдан хүлгүүд одоо болон хөрмжүүлсэн ингээд Төв аймгийн мөнгөн мөр төсмөнд зохион байгуулагдаж байна. Цэцэг үний хурд 2018 аймгийн зүүн бүсийн дээд гурван улсын хурдан мөрдийн уралдааны адуун зүргийн мандлын азрагны уралдаан шанц шалгах хөлгүүд төхөөрөмжөндөө одоо гүйцэд сайхан үрсэн байгаа дургу мөчийг үзэгчтэй ахан харж байна. За, хөржийлөө Төв аймгийн мөнгөн мөрдсмийн дэлгэр жавхлантын хөлөг мөргөн спорт уяачдын холбоо сумынхан засаг даргын намгийн газартай хамтран зохион байгуулж байна. Цэцэг үний хурд 2018 аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны адуун зүргийн мандлын хурдан азрагны уралдаан гарааныхан зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. За, бороо орсон газар чигтэй газар татуурхтай байгаа хөндлөнгийн доосгүй үнэн гоёхонтой наадам зохион байгуулагдаж азрагны уралдааны намгийн наадлаар одоо бор шир газар гараад ирсэн Төв аймгийн баян жирүүлэн сумын яаж Баатар сагтын хурдан шир газар гарч ирсэн байна. Өнгөн дөрөн 33 номертой мөрдсөн ногоон хөвттэй хүүхэдтэй сайхан хөрөн азраг гараад ирсэн Төв аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын мандаа Сандлын гисрваны зээхүү аймгийн алдарт бие Шархүүгийн гэрэлд одын хурдан хөрөн азраг одоо гараад ирсэн ушаж байгааг үзэгчтэй ахин хараллаа. За, тун удахгүй үзүүрийн азрагнуудыг сайхан харуулна. Бор азрагны ард тал дээр одоо улбар шир хөвттэй хүүхэдтэй сайхан хар азраг гараад ирсэн байгаа. Өнөө жил жаргалтааны бүсийн уралдаан түрүү магнад хурдалсан Хинтэ аймгийн Цэнкэр мандал сумын аймгийн алдарт бие Цэрэн мөндгийн заяа баярын хурдан хар азраг гарч ирсэн байна. 1996 оны улсын хөр зингэл наадан амын хүзүүн дурдж ирсэн Цэрэн нэржийн сандаг дөржийн оонн хар азрагныханд бол хурдан хар азраг одоо гараад ирсэн уршиж байгааг сайн манай зургийн дурын дараа шар хатган зөвхөстэй сайхан хүрэн азраг одоо гараад ирсэн уршиллаа. Төв аймгийн мөнгөн мөрсөм үе Сэрэн нэржийн хоёуг баатрын хурдан хүрэн азраг байна. За, ингээд үзүүрийн гурван азрагыг үзэгчтэй ахиндээ харуулж эхлэхэд өнгөн дөрөө Хинтэ аймгийн Зэгкэр мандалсан үе Даржээгийн мөнхөгийн хурдан хул азраг гараад ирсэн уршиж байгааг ямаа хүзүүн дээр нийслэлийн баг нуур дүүргийн үе сайн бэлгэн баасан нэржийн хурдан хээр азраг одоо гараад ирсэн байна. За, ингээд Хинтэ аймгийн Зэгкэр мандалсан үе мөнхөгийн хурдан хул азраг болон баг нуур дүүргийн
ингээд наадмын хурдан асарганы уралдааныг нилийн одоо зэрэгэн захин гарч ирээ хөтөлсөн байгааг үзэгчтэй ахын харж байна. За, хурамсдлын хур харилсан одоо гунар хурдагшилсан үнхэрийн одоо өргөн дэлгэр захин барьц ингээд наадмын төв аймгийн зүүн талын ихэнх сумдаас гадна за хинтийн аймгийн баруун талын хитэн сумдаас одоо уяачд хурдан хурд хүлэг мөртөөгөө өрлөсөн ирсэн өнөөдрийн хөрс ингээд наадмын өнгөний хоёр удаагийн үзэгчтэй ахын дээр харуулж байгаа. Баг нуур дүргийн уяач баасан дөржи хурдан хэр азраг. За, хинтийн аймгийн зэгэр мандал сумын дарижээгийн мөнхөөгийн хул азраг хоёр бол одоо гатар гатараа цогдорсон 30 хүрийн хурдан шандас тумны эхүүдийг нилийн одоо зэрэгэн захин гарч ирээ хөтөлсөн байгааг одоо үзэгчтэй ахын харж байгаа. За, олон дахгүй яаны ар дээр шигшигдээд ирсэн юм одоо хурдан азрагнууд одоо уралдаж байгаа. Төв аймгийн баян дэлгэр сумын уяач кан нүмрийн нэстэр би хурдан шарга газар хүрэн азраг хоёр нь хоёулан одоо ороод ирсэн уршилж байна. Шарга газар нь өнөөдөр аймгийнхан мэрс ингээл наадан айр гэсэн юм одоо хурдан азраг байгаа. Цинкер зэйшнэтэй захин хонгор азраг бол одоо гараад ирсэн уршилж байна. Энэ бол одоо төв аймгийн мөнгөн мөр сумын уяач сэрэн нэржи хатан баатын хурдан хүрэн азраг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын харлаа. За, ингээд харийн азрагнууд нь бас одоо ирчтэй хэн байгаа. Төв аймгийн мөнгөн мөр сумнаа зохион байгуулалт өгдөг бай. Цэцээгүний хурд 2018 аймгийн зүүнсийн хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааны 10-атын багцаагаар энэ хамгийн наадалт нь одоо сайхан том хар азраг нэг гараад ирсэн уршилж байгаа. За, энэ бол одоо 102 номертэй мөрдсөн Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Эрдэнэгийн ам нүмрийн хурдан хар азраг мөн гарч ирсэн уршилж байгаа бол Төв аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын мандаа бай Самблин гисрваны зээгөө Шархуугийн Эрдөдийн хурдан хүрэн азраг өнөөдрийн наад нь нэлээд нэгүрхэн уралдахна. Энэ хэдэн азрагны дунд талд нь одоо сайхан хар азраг уршилж байгаа. Энэ бол одоо 1997 оны улсын хэрэгцэнгэл наад нь аман хүзүүнд дурдалж байсан Хинтэй аймгийн зэгэр мандаа сумын яаж Сэрэн нүмгийн одоо самдаг дөржийн он хар азрагны төлөв заяа баярын хурдан хар азраг гарч ирсэн. Сэрэн нүмгийн заяа баярын хурдан хар азраг бол одоо сумынхан мэрзэнгэл наадам 4 удаа ам үзүүн дурдсан ийм одоо хурдан азраг байгаа. Шархуугийн гэрэлдүүдийн хурдан хүрэн азраг гараад ирсэн бол шар онцтой үгтэй сайхан савдар халдсан азраг бас одоо гараад ирсэн. Энэ Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Сэрэн нүмгийн мөнхтрийн хурдан савдар халдсан азраг гарч ирсэн байна. Түүнийх нь нар тал дээр бол одоо улсын хөрзэнгэл наад нь олон дөрүүлж харагдсан. Төв аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын мандаа бай Сэнтлин гисрваны хүрэн гэж Хинтэй аймгийн Жаргалтан сумын Сүүнэн Гомбын онгон хурдан хүрэн азрагных нь 4 5 үеийн төл болсон Шархуугийн гэрэлдүүдийн хурдан хүрэн азраг өнөөдрийн наад нь нилийн хувьгнаас одоо уршлаад байгаа. За, мөн одоо Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Буян Батын Балбуугийн одоо хурдан бор азраг хамгийн ард талд нь гарч ирсэн байна. Энэ гурван азрагны хамгийн ард талд нь Төв аймгийн мөнгөн мөр сумын Балбуугийн хурдан бор азраг гараад ирсэн уршиж байгаа. Сэрэн нүржи Хуйг Баатарын хурдан хонгор азраг бас одоо гараад ирсэн. Хуйг Баатар Хатан Баатар гээд одоо Ахтуун нар яаж вэ? Тэгээд за, Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Сэрэн нүржи Хатан Баатарын хурдан хонгор азраг нь Дагмид Ардууны ихтэй өөрийнх нь одоо унаг 8 настай Алтан Гэрэл гэдэг хүүгийн онд хурдуулж байгаа хурдан хонгор азраг одоо хоёр азрагны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршиж байна. За, түүнийх нь ардал дээр Төв аймгийн Эрдэнэ сумын амгийн алдарт яаж Шархуугийн гэрэлдүүдийн хурдан хүрэн азраг бол одоо гараад ирсэн. Сумынхаа наад нь аман хүзүүнд дурдсан хурдан азраг байгаа. За, ингээд азрагны уралдааны өнгөн дээр бол одоо хул азраг хөтөлсөн яваа юм аа. Хинтэй аймгийн зэгэр мандал сумын Дарижээгийн мөнхөөгийн хурдан хул азраг бол одоо хөтөлсөн яваа. За, аман хүзүүн дээр нь Төв аймгийн Баян Зүрх сумын Монгол улсын тод мандал яваа. Сумын зүрхний ган уугийн онгон атоо Төв аймгийн Баян Дэлгэр сумын Ган Дүмрийн дэсцэг хурдан хүрэн азраг одоо гараад ирсэн. Хүрэн азраг өнөөдөр Баян Дэлгэр сумынхаа наадамд төрөө мөгнөд дурдсан ийм одоо хурдан азраг байгаа. За, мөн одоо энэ Төв аймгийн Хинтэй аймгийн зэгэр мандал сумын Эрхэн Баярын хурдан хүрэн азраг Үтүүрийн хитэн азраган дээр одоо ирээд нийлсэн байгаа харагдж байна. Тод улаан шар уцтай өгөхөдөө сайхан хээр азраг бол одоо өнөөдрийн наад нь нилэн дэг өрхөн гараад ирсэн. Төв аймгийн мөнгөн мөр сумын Жаргалан Дугийн уяач Батнорвын Наранбатын хурдан хээр азраг гарч ирсэн юм шиг байна. За, хул халдсан азраг бол одоо бүртгэл дээр үртгэдэггүй азраг байлаа. 102 номертэй мөрдсөн мөнгөн мөр сумын уяач Кан Дүмрийн хурдан алтар азраг энэ хитэн азраганых нь өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа бол Төв аймгийн мөнгөн мөр сумын Дэлгэр Жавхлантын хүлэг мөрөн спорт уяачдын холбооны дэргүүн Сэрэн Нүржи Хуйг Баатарын хурдан зээр азраг энэ хитэн азраганы өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Төв аймгийн арга ус сумын чулууны мөнгөршлийн хурдан хар азраг түүнийх нь ардал дээр цаангуур одоо ягаан онцтой өвхөттэй өршлээд байгаа. Наадалт нь одоо нөмөрхтэй өвхөттэй сайхан саарл азраг бас одоо гараад ирсэн өршлөлдөө. За, саарл азраг бол одоо Төв аймгийн Баян Дэлгэр сумын амгийн алдарт яаж намсрын живийн заг дарагчаагийн хурдан саарл азраг байгаа. Гурван азрагны дунд Төв аймгийн арга ус сумын чулууны мөнгөршлийн хурдан хар азраг гараад ирсэн өршлөж байгаа бол Төв аймгийн мөнгөн мөр сумын Сэрэн Нүржи Хуйг Баатарын хурдан дээр азраг одоо тэр шар хатган сахиустай өршлээд байгааг үзэгчтэй охин харж байна. За, ингээд үзүүрийн азрагнуудыг одоо үзэгчтэй охиндаа ахаа сайхан харуулна. 109 номертэй мөрдсөн хул азраг халдсан азраг бол одоо бүртгэл дээр бүртгэдэггүй азраг байгаа. Энэ нөгөө Наранбатын хурдан хээр азраг сая одоо харагдаад өнгөрч огшиг байна. За, тод улаан шар уцтай өвхөттэй сайхан хээр азраг бас одоо өнөөдрийн наад нь нилийн дэгүрхэн одоо гараад ирсэн үйлчлээд байгаа. За, энэ хээр азраг бол одоо Хинтэй аймгийн зэгэр мандал сумын Баасан дөржи хурдан алдар азраг юм байна. За, мөн одоо Төв аймгийн мөнгөн мөрдсөн юм яа. Тэрэн дөржи мөнхтрийн хурдан савдар халдсан азраг гараад ирсэн үйлчлээд байгаа. Цинкэр мандал сумын Баасан дөржи алдар азраг түүнийх нь ардал дээр байгаа харагдаж байна. Хинтэй аймгийн зэгэр мандал сумын яа. Тэрэн нүгэн заяа баярын хурдан азраг сумынхаа 90 жилийн амьдрал зингэл наадамд их хурд уралдаанд аяр гэдэж байсан Дарижээгийн мөнхтлэгрийн хурдан алдар азрагтай холбож ирээд одоо ам хүзүүнд дурдсан. За, Цинкэр мандал сумандаа үндсэндээ бол одоо 4 ам хүзүүлсэн юм одоо хурдан азрагаа.
За мөн одоо энэ гурван газрын хамгийн гар талд нь одоо сайхан Хонгор Атраг одоо гараад ирсэн 44 номертэй мөрдсөн мөнгөн мөрдсөн юм яаж Бат найрамдлын хурдан Хонгор Атраг гараад ирсэн уршилж байна. Цаа талд нь бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдсөн юм яаж Сэрэн Нэржи Хатанбаатарын Тагми Татууны ихтэй хурдан Хонгор Атраг нь гараад ирсэн байгаа. За хөдөлж урууллаад үсэн Багнуур дүүгийн юм яаж Сайн Билгийн Баасан Нэржи хурдан хэр асаргандар арын хитэн асарган залгаж ирсэн байна. Төв аймгийн мөнгөн мөрдсөн юм. За Эрдэнэ сумын Монгол улсын мандалын авья Самплин Гэсэрваны зээгөө Шар Хүүгийн гэрэлт одын хурдан хөрөн азраг сайн одоо харагдаад өнгөрлөө. За ингээд Цэцээгүний хурд 2018 уралдааны Адуун зүргийн мандалын хурдан азрагны уралдааны өнгөн дээр Говьвалтай аймгийн Жаргалан сумын хугуул Цолцгийн Алтан Эрдэнэ гэдэг залуугийн үе чурдлуулж байгаа Төв аймгийн баян дэлгэр сумын яаж Ган Дөмрийн Дэсцүгийн хурдан хөрөн азраг Шар газраг хоёр нь хоёулаа гарч ирсэн байна. Шар газраг нь бол одоо Хэнтэй аймгийн Батчирэй сумын аймгийн алдарт яаж Сэндийн Эцэн хурлогоон одоо Унган адуу байгаа. За Засгийн газрын бүсийн уралдаанд одоо 3 удаа 20 дотор хурдалсан Говьвалтай аймаг зохион байгуулагдсан бүсийн уралдаанд 10 дотор хурдалж ирсэн ийм одоо хурдан азаргаа аймгийнхан мэр зингэл наатанд өнөө жил айргийн дөрөв дурдлаад төв түмний зингэл төв аймгийн шигшүүл хурдан мөрдийн уралдаанд 13 дурдсан ийм одоо хурдан шар газаргаа ам хүзүүн дээр гараад ирсэн уршиж бол Монгол улсын тод мандаа байж Бандгайган хуйгийн унган адуу за хурдан хөрөн азарга нь бол одоо өнгөн дээр гараад ирсэн Ган Дөмрийн Дэсцүгийн хурдан Өсгийцгийн хөрөн азарга Сумынхан мэр зингэл наатанд өнөө жил одоо төрөв өмгөнөд дурдсан ийм одоо хурдан азарга байгаа дэлгэцний харагдаж байгаа сайхан хөрөн азарга бол одоо Хэнтэй аймгийн Зэгэр мандалсан яаж Эрхэн мэрийн хурдан хөрөн азарга 55 номертэй марцсан гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ хэдэн газрынхын өнгөн дээр бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдсөн яаж Сэрэн Нэржи Хатанбаатарын хурдан Хонгор Атраг байгаа. Хамгийн ард талд нь мөн одоо Төв аймгийн мөнгөн мөрдсөн яаж Бат Найрамдлын хурдан Хонгор Атраг гарч ирсэн бол дунд талд нь тод шар хөвцтэй өвхөттэй сайхан цавдэр халдсан газраг уршилж байгаа. Төв аймгийн мөнгөн мөрдсөн яаж Сэрэн Нэржи Мөнхтрийн хурдан цавдэр халдсан газаргаа ингээ мөнгөн мөрдийн гурван газар гараад ирсэн. Бат Найрамдлын хурдан Хонгор Атраг за хүндлэн явчих шиг болох юм да. Нилийн томхон өвхөттэй машин яраараа явчих шиг боллоо. За энэ хоёр газрынхын өнгөн дээр бол одоо Хатанбаатарын хурдан Хонгор Атраг гарсан цагаас эхэл сайхан дархин нуралтаа Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Эрхэн мэрийн хурдан хөрөн азраг энэ хамгийн наадлаар нь 55 номертэй мөрдсөн бараан хөвцтэй үхэтэй уршлаад байгааг үзэгчтэй охин харлаа. За энэ хоёр өдрийнх нь өнгөн дээр бол одоо Хэнтэй аймгийн Зэгэр мандал сумын Цэрэн нүнгийн заяа баярын хурдан хар азраг гарч ирсэн. Энэ хар азрагны эцэг нь бол одоо 1997 оны улсын хэрэг зингэл наадмын гамын хүзүүн дуртаад өвгөн нүний дэншиг наадмын төрүүлээд 98 оны Монголын шүшэн хурдан мөрдөний их хурд анхдагур уралдаанд мөн одоо хайргийн давд дуртаж байсан санал гөрчийн оонн хараг гэж одоо санаанаас гарамгүй сайхан хүлгийг бол одоо Монголын хурдан мөр санагчид үзэгчтэй охин анхдахгүй сайн мэднэ. За энэ хоёр өдрийн наад талт нь бол одоо Төв аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын мандаа бай Самплин Гэсэрваны зээгөө Шар Хүүгийн гэрэлт одын хурдан хүрэн азраг гараад ирсэн уршилж байгаа. За хүрэн азраг бол одоо Сумынхан мэр зингэл наадмын амын хүзүүн дуртасан ийм одоо хурдан азраг байгаа. За ер нь одоо сумрын нутгад олон төрүүлж яригдсан азраг л да. Энэ хүрэн азрагны дээд өвөг бол одоо Самплин Гэсэрваны гурван хүрэн гэж одоо залтай хурдан адуунууд байлаа. Их хүрэн азраг нь улсын хэр зингэл наадмын 1 төрүүлж 2 яригдсан. Дунд хүрэн азраг нь төр төмний хэр зингэл наадмын 1 төрүүлж 6 яригдсан. Баг хүрэн азраг нь улсын хэр зингэл наадмын мөн одоо 2 яригдсан байдаг баха. Хэнтэй аймгийн Жаргалтан сумын Сүүнэн гүмбийн одоо адуун зүргийн өгшөлтөй хурдан хүрэн азраг Эрдэнэ гурван хүрэн гэж одоо хар халахад бол одоо нэгэн үе зард гарч байлаа. За ингээд адуун зүргийн мандаа хурдан азрагны уралдааны өнгөн дээр Төв аймгийн баян дэлгэр сумын яаж Ган Дөмрийн Дэсцүгийн хурдан шар газраг нь гараад ирсэн бол хүрэн азраг нь амын хүзүүн дээр байгаа юм байна. Ган Дөмрийн Дэсцүг гэдэг үеаж өнөө жил одоо Монгол төрийн хөл зингэл наатанд Эрдэнэ дундсны мөрдийн уралдаанд унган хэрүүгэн төрүүлэгсэн. За яг энэ уралдаантай одоо зэрэгцээ Дорно аймаг зохион байгуулагдж засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хэрүүгэн бол одоо мөн төрүүлгэж байгаа болж байна лээ. Сайн ингээ мөнгөн мөрдсөн зохион байгуулагдж байгаа аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааны өнгөн дээр хоёр азраг нь одоо зэрэгэн гарч байгаа хөдөлсөн. Шар газраг нь бол одоо Хэнтэй аймгийн Батчирэй эзэмийн аймгийн алдарт яаж Цэндийн эцэн хурлогоё гэж нас сүүдэр 80 нилэн гарсан сайхан буурал хүн бий дээ. Тэр айрын одоо адуун зүргийн өгшөлтөй ийм одоо хурдан азраг байгаа аймаг сумар нутгаан бол одоо 20 гаруй аригад төрүүлж яадаг баг. За харин хэдэн азрагных нь өнгөн дээр одоо гэрэлт одын хурдан хүрэн азраг гараад ирсэн бол Мөнхөөгийн хурдан хул азраг мөн одоо өршлөөд байгаа. Хэнтэй Зэгэр мандал Мөнхөөгийн хул азраг гарсан цагаас эхэл дархин дурлсан бол Хэнтэй аймгийн Зэгэр мандал яаж Сэрэн Нүнгийн заяа баярын хурдан азраг өнөө жил одоо Жаргалтааны үсгийн уралдаан төрөө өмгөнөд дурдсан хурдан азраг байгаа. За бараа хөвцөд хөвгөтэй 55 номертэй мөрдсөн хүрэн азраг бол одоо Зэнгэр мандал сумын яаж Эрхэн бэрийн хурдан хүрэн азраг байна. За улаан хөвцөд хөвгөтэй Цэжнэтэй хул азраг орж ирлээ. Энэ бол одоо улсын хэр зингэл наадмын хурдан хүрэн азрагаа хоёр харагдуулсан Төв аймгийн Эрдэнэ сумын нэр төв яаж Багагийн Александрийн уу Тав сүрэнгийн хурдан хул азраг орж ирэх шиг боллоо. За мөн одоо тэр Шар Хүүгийн гэрэлт одын хурдан хүрэн азрагтай дээд талаараа угшил холбогддог баха. За дэлгэцний харагдаж байгаа Хонгор азраг бол одоо Сэрэн Нэржи Хатанбаатарын хурдан Хонгор азраг байна. Өнгөн дээр нь за энэ Төв аймгийн мөнгөн мөрдсмийн уяа Сэрэн Нэржи Мөнхтрийн хурдан цавдар халдсан газар одоо гараад ирсэн. Бороо орсон газар жигтэй газар татуурхтай байгаа. Мөрдийн тэмрийг бол одоо нилээхэн шалгасан юм одоо уралдаан болж байгаа. За ер нь одоо олон уралдаагүй дүүрэн сайхан хоолтой болоо бүтэн нэмэртэй адуунууд нь өнөөдрийн наадмын одоо өнгөндөө уралдах байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан халтар азраг бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдсмийн 2015 оны шилдэг залуу уяа Жаргалан дуугийн Батмарвын Нарнбатын хурдан хэр азраг сая одоо харагдаад өнгөрсөн бол 30 номертэй мөрдсөн хуул азраг нилээ хойгноос орж ирлээ. Энэ Төв аймгийн Эрдэнэ сумын бага
Дараагийн Александр юу? Лог сүрэнгийн хурдан хол алдар ороод ирсэн уршилж байгааг үзэгчтэй хакан харж байна. За энэ бол одоо сумур нутгатаа бас л одоо 20 грам харигддаг төрөл байдгаа. Ийм одоо хурдан азраа нүүрэнтэй хурд дуралдаанд харигдж байлаа. За тархин дуралдаанд үсэн Багнуур дүүргийн нөгөө хурдан хээр азраг бас одоо сая харигдаад өнгөрөх шиг боллоо. Багнуур дүүргийн уу яач баасан дөрчийн хурдан хээр азраг байгаа. За хинтэн амгийн зэгэр мандалсан мэ Даржаагийн Мөнхөгийн хурдан хол алдарны өнгөн дээр Синкер мандалсан мэ Заяа хоёрын хурдан хар азраг гарч ирсэн бол за Төв амгийн Эрдэнэ сумын Шархуугийн гэрэл дотын хурдан хүрэн азраг одоо энэ лэгсний харагдаж байна. За хүрэн азраг бол одоо хайргийн ураг дээр бол өнгөний хоёр азраг ахиад одоо зуулаа болсон байна. За хоёр азрагны уяа солгыг Говьалтай амгийн жиргалын сумын хамгийн алдарт яа Золдоогийн Алтан Эрдэнэ гэдэг залуу уяа солгыг нь тааруулдаг. За Монгол улсын мандалтай байж Амандын Ариун сайхны Хөөрхөн дээд азрагын уяа солгыг тааруулж улсын наадамд одоо олон сайхан харагдаж төрүүлсэн Алтан Эрдэнэ гэж одоо шилдэг сайхан залуу уяа чүн байдаг. За ингээд Төв амгийн баян дэлгэр сумын ган нүмрийн дэсгүй хурдан шарга азрагын өнгөн дээр Монгол улсын төд мандалтай байж Бандагаан уугийн унган дамгатай хурдан хүрэн азрагын ам үзүүн дээр гараад ирсэн байгаа. За шарга азраг өнөөдөр Төв амиг үүсгэн байгуулагдсан 95 жилийн өмнө зингэл наадамд айргийн дэр утгаас ингээд цэцэг үний хурд дуралдаандаа төмний ихийн алтан жолоо өргөөлдөө. За ам үзүүнд өнөөдөр баян дэлгэр сумандаа дөрөв магнаа дурдсан ган нүмрийн дэсгүй хурдан хүрэн азрагын хурдлаа. Ингээ ган нүмрийн дэсг гэдэг үе цэцэг үний хурд дуралдааны азрагны төрөв ам хүлээг өөрөө одоо хүртлээ. За айргийн гол Төв амгийн Эрдэнэ сумын хамгийн алдарт яаж шархуугийн гэрэл дотын хурдан хүрэн азраг одоо хурдлаа. За айргийн дөрв томын азрагнуудыг одоо бүгдээрээ хамтдаа харъя. Хинтэн амгийн Зэгэр мандал сумын Цэрэн амгийн Заяа хоёрын хурдан хараацаг. За зөв талаарны Эрдэнэ сумын уяач Александрын Лог сүрэнгийн хурдан хол алдар орж дөрөв дороод Заяа хоёрын хурдан хараацаг айргийн давд ортоллаа. За дургаад мөн одоо Хинтэн амгийн Зэгэр мандал сумын Эрхэн мэрийн хурдан хүрэн алдар орж ирлээ. Долоод Багнуурын баасан дөрчийн хэр алдар 8-д Мөнгөн мөртийн Бат Наран Батын хурдан хэр алдар орж ирлээ. 9-д Зэгэр мандал сумын Таржаагийн Мөнхөгийн хурдан хол алдар одоо хурдан орж ирлээ. За 10-д орж ирж байгаа азрагыг бүгдээрээ хамтдаа харж байгаа. За энэ бол одоо Ангийн мөнгөн мөрдсөн яаж Цэрэн нэрчийн мөнгөтрий хордон цавдар алдсан газар га. За цавдар алдсан газар өнөөдрийн наадамд одоо сайхан уралцаар угаад одоо 10 дурдлаа. 11 Тэнтэ амгийн Зэгэр мандал сумын Баасан дөрчийн хордон алдар азраг орж ирж байна. Төв амгийн Банжиргалын сумын Баатар тогтын хордон жирэг азраг Чулууны мөнгөршгийн хордон хараа азраг өмнө одоо дээгүүр орлоо. Мөнгөн мөрдсөн Хатан Баатрын хордон хонгор азраг бас нилээн дээгүрхэн орсон бол Хэнтийн Зэгэр мандлын Сосрын гал баатрын хордон саар азраг орлоо. Энэ нөгөө сайхан саар азраг бас одоо нилээн дээгүрхэн орж ирж байгаа. За энэ саар азраг Загдрагчаагийн хордон саар азраг Төв амгийн баян дэлгэр сумын Заг дарагчаагийн хурдан заар лазраг мөнгөн мөртийн Батнаримдлын хурдан хонгор лазраг мөнгөн мөртийн Сэрэн нэржийн хуйг баатрын хурдан зээр лазраг нь одоо сая одоо орж ирснийг үзэгчтэй хавханд харууллаа. За энхүү Төв амгийн мөнгөн мөртсөн нам зохион байгуулагдаж буй цэцэгүний хурд 2018 аймгийн зүүн бүсийн хурдан мөртийн уралдааны Адун сүргийн мандлын азрагны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж баранд орлоо. Тэг 3 номерт мөртсөн сайхан бор лазраг орж ирж байгаа. Төв амгийн мөнгөн мөртсөмийн шарга дөржийн хурдан бор лазраг байна. Би баян дэлгэр сумын үеч тамдын дөрж гэдэг юм байна. За. Урд өмнө шарга газрын амжилтын тухай одоо урд өмнө яаж утдаг гэсэн. Энэ шарга газар аймаг суманд бол нэлээ орсон. Энэ ганд өмрийн дасцүүгээр манай дүү үйдгээ. За. Тэрний азраг байгаа. Би энд авцэрсэн үйчэрч. Хоёр азраг нь хоёулаа дараагаар хөрлөө сая. Оо за танай хоёр азраг юм аа. Эхний хоёр. Ганд төрүүлээд хүрэн нам үзүүлээд. Тий. Урд өмнө амжилт. Урд өмнө энэ аймаг суманд нэлээ орсон. Энэ жил Төв аймагт дөрөвт орсон. Тий. Сая нэг нь Батсанбүрийн 13-т орсон. Баян зүгтийн бүсийн наадамд. Тэгэл энэ дэлж уралтаад сайхан төв авлаа та. Тий. Аа би Төв аймаг Эрдэнэ сумын гэрэлтөдөө очихэрлээч. Залуу байна. Миний хүрээ азраг бол Төв аймаг Эрдэнэ сумын Монгол улсын уг мандал үүс самдлын гисрэгоны Унгаатуу сайхан наадлаа. Сайхан байна. За урд өмнө амжилтын талаар азраг. Аа миний азраг бүс төр төрөл цазраг байгаа. Тий. Өдөрт төвийн бүсийн наадамд 15-аар төгсөв. За хөрөө зэрэг дараагийн уралдаан. Хөрөө зэрэг одоо тэгээд ер нь энэ жил намар болж байгаа одоо ер нь тавигдана тий. Тий. Сая энэ зон сумдаа ам үзүүлсэн. Тий. А манай өвөө болохоор одоо Монгол зөөг мандаа үуч самплинг гэсэр ван гэж хүм байдаг Төв аймаг Эрдэнэ сумын хариут. А манай ап бол Төв аймаг Эрдэнэ сумын хариут. Аймгийн алдарт үуч Шархуугийн гэрэлт тоо жишүүн байгаа. Тэгээ өвөөгийнхөө 3 өр азрагны өр хотом хүр азрагаар сайхан атлаа. Хол отор хайргийн дөрөв төглөө. За өөрөө танилцуулаач. Тэр энэ Төв аймаг Эрдэнэ сумын аймгийн алдарт Александр сумын алдарт лаг сүрэнгийн залуу хол отороо. За урд өмнө ямар амжилт үзүүлж байгаа азраг вэ? Энэ горбон бүст ороод жижиг сажиг наад 20 гарын төрөл яригддаг газар та. За би дадаа инхвэл гэдэг хүн байна. Тэгээд хүнтийн зөнгөр мандлаах. Тэгээд Төвайга мандлын сумын тасцвг гэдэг хүний энэ хүрээ азрагт ирлээ. Тэгээд манай хадаа юунд наадж байгаа. За хүрээ азраг одоо ам хүзүүлээ тий. Урд өмнө одоо ямар
За урд өмнө айрг бүсэд одоо орсон орсон энэ. Тий. Тий, сая сумандаа төрүүлчихсэн. Сая уйтаар шуун сар уйтаа холбоонд гуравт орсон. Төвөнгийн мөнгө мөрцмийн дэлгэр жогсонтын хөдөлмөрийн спорт уяжлын холбоо сумын хан засгийн даргын намын газартай хамтран зохион байгуулж буй Цэцэг үний хурд 2018 Аянгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны сүргийн мандаа азрагны уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлбүүдийн алтар цолыг дуудлаа. За түрүү мөнгөнд бол одоо Төвөнгийн баян дэлгэр сумын яаж ган нүмийн дэсцгийн хурдан шар газрыг хурдталсан. За ингээ шагналыг бол одоо Төвөнгийн мөрдийн спорт уяжлын холбооны дэргүүн Чулуун Батын саран гэрэл одоо гардуулан өвж байр өргөж байгааг үзэгчтэй ахан харж байна. Шар газар хэнтэй амгийн батчир эзмийн амгийн алдарт яаж цэндийн ичин хурлогоон одоо унган адуу байгаа. За айргийн тав дурдсан хэнтэй амгийн зэгэр мандаа сумын яаж цэрэн нүмийн заяа баярын хурдан хараа зарганы байшаган лиг мөнгөн мөрд сумын дэлгэр жогтнтын хөдөлмөрийн спорт уяжлын холбооны тэргүүлэгч шүү. Батчиргал мөн одоо гардуулан өвж байр өргөж байна. За хар алдар бол одоо алдартыг оонн хараа зарганых нь одоо төлөв юм байгаа маа. Сумынхан бэрсэнгэл наадам дөрвөн удаа ам үзүүлсэн өнөө жил одоо хэнтэй амгийн жаргалтан суман зохион байгуулагдсан аймгийнхаа төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан түрүү мөнгөнд дурдсан юм одоо хурдан газар байгаа. За хадлагын уралдааны ам үзүүнд мөн одоо энэ ганд өмрийн дэсцгийн хурдан хүрэн газар одоо хурдсан бол айргийн гол төв амгийн эрдэнэ сумын Монгол улсын мандаа байж шар хүүгийн одоо гэрэлт одоо за самбилын гисрваны зээхүү шар хүүгийн гэрэлт одоо хурдан хүрэн газар хурдлаа. Айргийн дөрөв төв амгийн эрдэнэ сумын багагийн Александри юу тав зүрнгийн хурдан уул азраг тус тус хурдал хөйсөн эзэн унсан гүүхэд наадамчин олноо байсгалаа. Ингээд адуун зүргийн мандаа азрагны уралдаан төрүүлж яригдсан хурдан дүмэн эхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байр үргэлээ. Өмнөх их интертайнмент үзүүлж байна. Бүрэн нарийн сарын бүрэн шуудлт хөдөлдөө эхэллээ. Исим уусан жадэлгүүрээс Эльвизэр бүргөж Уалгын машин литик хөдөлдөн аваад Тос сорогч, Уураар угаагч, Грин театр усны аппаратуудаас сонгон ердөө 49,100 төгрөгөөр аваарай. Багцаар бол илүү хямд. Талын цэцэгсээс тань ярьсан Божс брэнд. G7. Чирма. Хүхну? Чирма гину? Би ч юмтай амин чичнийг зүйл ярих гэсэн. Чиний надад хэлсэн
аяллийн санал их таалагдсан шүү. Юухан уу? Аяллийн гэв нү? Чи манай хав залгаарэ. Хөгшин авах юм бол битгий яриарэ. Шууд тасалчихна чи. Сэрэч ээ! Нүгвэй! Юуэ! Сэрэч! Хэмбэ! Би дарцаагаад байж ээ. Хэм байлах гэж ээ. Цэлмата та хөгжилтэй аялах мөн тэ? Би чамаагаан баярлуулах гэд. Чамдаа гинтийн билег барих гэд. Аяллийн пилег захиалчихсан байсан байхгүй юу? Бээжин, Шанхай, Утай Гүмбэн, Хайнан, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Тайланд, Манжур, Итгэл Хамт зэрэг газруудаар тогтмол аялуулж байна. Таны аяллийн итгэл тон хөгжилтэй аялал кампан. Өглөө итгэж очив. Хөгжилтэй аяллаас билет аваарай. За. Амин зүвтэй үгээрэн алаг занчлан юусэн Арим цацал өргөхдөн ертөнцийн бэлгэдэлгүүлсэн дормын мэрэгэн сургаалыг үрдээн шадалж хэлсэн домок үлгэр хоёр тон өндөр заншлаан дуурсагсан галтайган цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дормын их өв минь өрн үрдээн үлдээсэн бичиж болдгүй шастар минь Уин уй дөрших билгүн дээд соёл минь уу. Монгол төмний өв уламжлал түүх соёлыг төмөнд түгээх нүүдэлчин Монгол наадам. За хотол төмнийг ундаалсан хатан туулгол ихэм урсдаг хинтийн нурууны баруун заха. За мөн одоо уртан халдун уулуулан мөнгөн мөртуулан дээдлийн шүтсэн Төв аймгийн мөнгөн мөртсөнөө зохион байгуулагдаж байна. Цэцэг хүний урд 2018 аймгийн зүүн бүсийн дээд гурван насны хурдан мөрдийн уралдаан игэнцний мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй хаан дөрж байна. За игэнцний мөрдийн уралдаанд газар газар зөвлөрсөн 40 хүрийн хурдан шинж төмнийг хөөд үрдгүүлээд өнөөдрийн хөр зингэл наадан алтан доосон үргэлж бүлгийн шинж шилгаар ийхүү одоо гарааны дурхаар хөдөлсөө. За намраа зинкэр буруу зөөлөн шивэрсэн наадмын энэ өдр бол одоо газар газрын олон сайхан эрдэм дүгзөө яашаад эрдэн нурдан урт хүлэг мөрцөөгөө өрөлдсөн ирсэн үнэхээр өргөн нэлгэр сайхан байр зингэл наадам зохион байгуулагдаж байгаа. За алдаргын уралдааны дөрөв мөгнөө Төв аймгийн баян нэлгэр сумаас одоо тодорсон. За игнэсний мөрдийн уралдаанд бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдсөн мас олон сайн игнэсний мөр одоо мордсон байгаа. За тодруулах юм бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдсмийн анхны алдарт бие Сэрэн нуржийн очихуу Инкватрин бат эрдний 18 настай авраг бормрын одоо мордсон байгаа харагдаж байна. За сумар нутдан бол одоо олон дөрүүлж харагдсан дэр хурдан бормрыг өнөөдөр ус одоо нөхшийнхаа дэвжээн дэгүр нилийн дэгүрхэн заахын уралдах баха гэж одоо олон наадамчид ярьж байла. За мөн одоо Төв аймгийн баян жаргалын сумаас Бөмбөнгийн мөнгө төвшингийн хурдан бормор гэж одоо сумар нутдан олон дөрүүлж харагдсан хурдан мөр мөн одоо мордсон байгаа харагдаж байна. Өнөө жил одоо Эрдэнэ сумынхан бэр зингэл наадам түрүү мөгрээд уралдасан ангийн алдарт бие нэргүн мөнгө төтийг баяр жаргалын хурдан хээрмөр ус одоо мордсон байгаа. За мөн одоо Төв аймгийн бэр зингэл наадам айр гарахнаар уралдасан Төв аймгийн сэргийлэн сумын засгийн дарга Инктэвний инквири хурдан халтрамөр ус одоо өрөлдсөн ирсэн байгаа харагдаж байла. За гэх мэтлэн бол одоо завтай хурдан хүлгүүд олон хурамжуулсан. 100-ийн мандаа хурдны үлгийн нутгаас Төв аймгийн баян зан сумын авди эрдэн зөвхөн хурдан буурал халдсамар сумынхан бэр зингэл наадам түрүү мөгнээд уралдалчаад өнөөдрийг хөр зингэл наадамд мөн одоо шинэ шилдэгээр өрөлдсөн гэлсэн байгаа. За Төв аймгийн мөнгөн мөрдсөн мас 1983 оны улсын хөр зингэл наадам санжээлэнтийн хурдан хар халдсан хязаалан хар халдсан дааг бол одоо хайргийн дөрөв дурдсан байдаг. 96 оны улсын хөр зингэл наадам Монгол улсын алдарт байгаа хамгийн үеийн нэмбэрлийн хурдан халдсан алдраа амын хөдлөн дурдлаар халтар шүтлэн хайргийн дөрөв дурдсан байдаг. За хойтын жил нь 97 онд бол одоо халтар хязаалангаа хан уулын хар халтан нуулын өвөн түмний ихэн алтан жолоо өргөөж мөнгөн мөрднүүдийн ханарыг бол одоо Монголын хурдан мөрний дүүгэнд одоо алтан өсгөр тэмдэглэн үлдээсэн байдаг.
За 1991 оны нууц төвчөний 750 жилийн амьдрал зингэл наадмын мөнгөн мөртийнхэн болгодо хоёр хариг үрдсэн байдаг 96 оны Дэлгэр хааны үсийн уралдаанд Сүндүйн Батбаягийн хурдан алдар алдар төрүүлээд хойтон жилийн хаврын үсийн хурдан мөртийн уралдаанд мөн удууд руу мөнгөнд хурдталсан байдаг 97 оны өвгөн нэний наадмын одоо Сүндүй хурдан хүрэн хязаалан ам үзүүнд дурдлаа Сэддин гүрдөвгийн хурдан хайр таа мөн удууд руу мөнгөнд хурдталсан байдаг. За гэг мэтлэн бол одоо олон зайхан амжилт мөнгөн мөрчүүд бий. За ингээ төв ангийн мөнгөн мөр зүмнаа зохион байгуулагдчих үе. Цэцэг үний хурд уралдаан за хөрж ийлөө. Их насны мөр иргэдэй үзэгчтэй. Цэцэг үний хурд 2018 Төв ангийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны их хурдан их насны мөр гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан гаргаж газар газараа зугларсан 40 хүрийн хурдан шандал төмөр нөхөд ийхүү гандр гүн дуурайгаар газар өмөрдөн өнөөдөр хөр зингэл наадмын хүлгийн шандал шалгаж байгааг үзэгчтэй ахан харж байна. За хурам усны хурдтай хурдан хүлгийн дуурайнд өргөнтэй хүүхдийн зөөлгөн сайхан гин гондуудаа үнэхээр өргөн дэлгэр сайхан байр зингэл наадмыг Төв ангийн мөнгөн мөрдмийн дэлгэр жавхлантын хүлэг мөрөн спорт уяачдын холбооны хамт олон амжилттай сайхан зохион байгуулж байна. Өнгөн дөрүн бол одоо шар утастай үгэтэй сайхан хээр мөр гараад байсан Төв ангийн Эрдэнэ сумын хамгийн алдарт юу байж нэргүй мөнгө котиго баяр жиргалын хурдан хээр мөр гарч ирсэн байна. Цэцэг үний хурд уралдаанд бол одоо хээр гэдэж байсан юм одоо хурдан мөрөө өнөөж сумынхаа наадам дөрөв мөгнөд хурдталсан. Ам хүзүүн дээр нь битүү нэмнэтэй сайхан хээр мөр нэг одоо гараад байсан Төв ангийн арга сумын юу байж Төмөр Баатрин Батбаягийн хурдан хээр мөр одоо гараад байсан уршилж байна. За мөн одоо хээргийн гурав дээр улаан зэжнэтэй сайхан хонгор мөр нэг одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахан харлаа. За хээргийн дөрвдөр гараад байсан дэр улаан зэжнэтэй ягаан амттай үхэтэй сайхан бормор бол одоо Төв ангийн мөнгөн мөрцмийн хамгийн алдарт яа сэрэн дөржийн ажхуу Инкватрин Батбаягийн хурдан мөрмөр өнөөжөд одоо 18 настай ийм одоо авраг мөр байгаа. Сумрнуудынхаа наадмын олон дөрүүлж яригдсан хурдан мөрмөр хээргийн дөрвдөр гараад байсан уршилж байгаа харагдаж байна. Энэ хамгийн наадлаар тэг 5 номертэй мөрцэн сайхан хонгор мөр бол одоо Төв ангийн мөнгөн мөрцмийн яаж Батмунгийн хурдан хонгор мөр нилийн одоо хүүхдэн сэрэгтэн гаргаж аваад одоо өршлөөлээ. За мөн одоо бороо орчихсон байгаа учраас хүүхдүүд бол одоо цог хүмүүс ч гэсэн номер нь одоо харагдахгүй байна. Номергүй хүүхдэд сайхан хээрмөр одоо түүнийг нь хардал дээр гараад байсан уршилж байгааг үзэгчтэй ахан харж байна. За ингээ Төв ангийн мөнгөн мөрцмнөө зохион байгуулагдчих вэ. Төв ангийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан цэцэг үний хурд 2018 энэ хоёр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Төв ангийн Эрдэнэ сумын хамгийн алдарт яаж нэргүй мөнгө котиг юу баяр жиргалын хурдан хээрмөр гарч ирсэн. Сумынхаа наадмын одоо өнөөжө түрүү мөнгөнд дурдлаад өвөмрийн 25 жилийн өд мөн одоо түрүү мөнгөнд дурдлаж гисэн ийм одоо хурдан мөр байгаа. Хинтий ангийн Нориулын жигийн өнгөн гадуу гэдэг баха. Ам хүзүүн дээр нь хүүхэдгүй хээрмөр гараад байсан бол айлгийн гурав дээр Төв ангийн арга сумын яаж Төмөр Баатрин Батбаягийн хурдан хээрмөр ус одоо гараад байсан уршилж байна. За мөн одоо улаан зэжнэтэй сайхан хонгор мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа бол Хинтий ангийн зэгэр мандал сумын яаж Хамбатын төгөлдрийн хурдан хүрэн халдсан мөр ус одоо төрөв төвийн багцаан дээр гараад ирсэн улаан зэжнэтэй сайхан хүрэн халдсан мөрийг одоо уршилж байгааг үзэгчтэй ахан харлаа. За тэр бол одоо Хинтий ангийн зэгэр мандал сумын яаж Хамбатын төгөлдрийн хурдан хүрэн халдсан мөр юм байгаа юм үзэгчтэй. За наадлаар нь одоо сайхан буурал мөр орж ирсэн Төв ангийн мөнгөн мөр сумын яаж Ган дулгын хурдан буурал мөр орж ирээд айлгийн гурав руу орж ирсэн. Төв ангийн мөнгөн мөр сум бол одоо олон сая игнэсний мөр мөрдсөн гэдгийг үзэгчтэй ахан дэнд дуулгасан 75 номертэй мөрдсөн мөнгөн мөр сум яаж Ган дулгын хурдан буурал мөр игнэсний мөрдийн уралдааны ам хүзүүн дээр одоо нэгтэн туулаад гарч ирснийг үзэгчтэй ахан харж байна. Өнгөний хитэн бөө мөрний хамгийн ард талд нь улаан шаравцтай үхэтэй сайхан хул мөр гараад ирсэн байгаа. Хурдан хул азархан айлгийн дөрөв дурдлуусан Төв ангийн Эрдэнэ сумын амьдн алдарт яаж багагийн Александрий юу лог зүрхний хурдан хул мөр мөн одоо сэж дүүхэн сайхан гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахан харлаа. За энэ дунд бол одоо сэжнэтэй ягаан уцтай үхэтэй сайхан хонгор халдсан мөр нэг гарч ирсэн Төв ангийн Баянжиргалын сумын яаж Баатар цогтын хурдан хонгор халдсан мөр өнөөдрийн наадмын дос одоо нилээ нэг бүрхэн гараад ирсэн байна. Тэг 5 номертэй мөрдсөн хонгор халдсан мөр одоо уршилж байгаа. Энэ бол одоо Төв ангийн мөнгөн мөрдсмийн Батмунгийн хурдан хонгор мөр. Энэ наадлаар нь одоо Сүхэрхчагийн хурдан хонгор гэдэг мөрөөс одоо гараад ирсэн юм шиг байна. За тэр цаад түрүүнд одоо тархинд дуулаад байсан Цэжнэтэй хонгор мөр бол одоо 66 номертэй мөрдсөн Сүхэрхчагийн хурдан хонгор мөр байсан байна. Үзэгчтэй Сүхэрхчагийн хурдан хонгор мөр энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр сайхан гараад ирсэн бол өнөөдөр одоо Баянзан сумын бэр зингэл наадмын түрүүн мөнгөнд дуулсан Авди Эрдэнэ цогтын хурдан буур талсан мөр хойхноос гарч ирээд одоо Милэн Эрштэйхэн Арватын бүрэн дээр мөн одоо уршилж байгааг үзэгчтэй ахан харлаа. За ингээд арийн мөрдүүд нь одоо Эрштэйхэн байгаа. Хор мөрний цаад бол одоо сайхан алаг мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Тэр бол одоо Төв ангийн Сэргэлэн сумын яаж Бат Цүхэн Дашлавгийн хурдан алаг мөр ус одоо гарч ирсэн байна. Төв ангийн Менжиргалын сумын Бумбангийн мөнгө төвшингийн хурдан буур мөр дээр хамгийн ард талд одоо Милэн цаахан талаар уршилж байна. За одоо уршилж үзүүрийн мөрдүүдийг сайхан харуулна. За ягаан зурта хүүхэд унсан сайхан хонгор алаг мөр нэг одоо гараад ирсэн хамгийн цаад талаар тэр дахиад одоо ягаан зурта хүүхэдтэй сайхан хээр мөр нэг одоо уршилж байгаа харагдаж байна. За тэр хэрмөр бол одоо Төв ангийн мөнгөн мөрдсмийн яаж Эрдэнэгийн номрын хурдан хэрмөр байна. Энэ наадмын хонгор халдсан мөр бол одоо Төв ангийн Баянжиргалын сумын яаж Баатар цогтын хурдан хонгор халдсан мөр гараад ирсэн бол цаа талд нь Төв ангийн зүүн мөрдсмийн яаж Нэргүн Мотдолгын хурдан хүрэн мөр ус одоо гараад ирсэн. Эмээл нь харна гэдсэндээ орсон байх юм да. Милэн Жадмагхан үгэд унсан одоо зайдэн одоо унсан өршлүүлж байгааг үзэгчтэй ахан харлаа. 75 номертэй мөрдсөн Төв ангийн мөнгөн мөрдсмийн яаж Ган Дулгын хурдан буурал мөр өнөөдрийн наадмын нэг сайхан өнгөн нэрэн гарч ирээд үлдлээ.
За энэ нөгөө тархин захин уралдаад өсөн битүүн нэмнэтэй хэрмэр одоо энэ өршилж байгаа гэж байна. Төвэмгэн арга усан юу яаж Төмөрөө Атын Батуугийн хурдан хэрмэр оо. Төмөрөө Атын Батуугийн хурдан хэрмэр эхнээсний мөрдийн уралдааны дөнгө жиргэнгүүд одоо үзүүрийн эдэн мөртэй гар залраад байсан. 63 номертэй мөрдсөн хэрмэр одоо нэг үзүүрийн 15 мөрний ард тал дээр гараад байсан өршилж байгаа үзэгчтэй ахан харж байна. За ер нь одоо олон дахгүй яаны шигшигдэд ирчихсэн юм одоо мөрдүүд уралдаж байгаа. Төвэмгийн баян зөв суманд хэдэн өнгийн өмнөөс одоо төв түмний зингэл баяр зингэл наадам бол одоо амжилттай сайхан зохион байгуулагдсан. Энэ наадлаар яваад байгаа улаан алаг өгцтэй үгэд 13 номертэй мөрдсөн сайхан хулмар бол одоо Төвэмгийн мөнгөн мөрдсөн юу яач Батнорын Наранбатын хурдан хулмар сумынхаа наадам 3 баригдсан юм одоо хурдан мөр байгаа. За авраан өгцтэй үгэд сайхан хүрэн алдсан мөр одоо сая харагдаад өнгөрлөө. Багнуур дүргийн үе яач амглан наадын бүрэн зүрэнгийн хурдан хүрэн алдсан мөр байна. За улаан өгцтэй үгэд 30 номертэй мөрдсөн сайхан хулмар бол одоо Төвэмгийн Эрдэнэ сумын үе яач багагийн Александрио тав зүрэнгийн хурдан хулмароо сумынхаа бэр зингэл наадам өнөө жил одоо 6 дурдсан юм одоо хурдан мөр байгаа. За 2015 оны мөнгөн мөрдсөн сумын шилдэг залуу яаж Наранбатын хурдан хулмар 12 мөрднийх нь одоо зөв зөв өрчлөөд байгааг үзэгчтэй ахын харж байгаа. Энэ хулмар бол одоо сумын наадам 3 баригдсан юм одоо хурдан мөр юм байгаа юм. За өнгөн дээр нь одоо хурдан хүн газарга улсын бэр зингэл наадам 2 удаа яригдсан багагийн Александрио сумын алдарт яаж тав зүрэнгийн хурдан хулмар гарч ирсэн. Түрүүн одоо хул газарга бас одоо хайргийн дэр дурдсан байгаа. Хулмар нь өнөөдөр наадам бас одоо үзүүрийн эдэн мөрний ард тал дээр гараад гэсэн сайхан уршил жаа цэцээгүний хурд уралдаанд бас аяр гэдэж үйсэн мөр байгаа. Хүүхэдгүй хэрмөрний ард тал дээр ногоон нэмнэтэй захин хэрмөр ороод байсан байна. Хинтэй ангийн зэгэр мандалсан юм яаж баян мандлын амар жаргалын хурдан хэрмөр орж иржээ. За баян мандлын амар жаргал гэж бас л одоо сайн адуутай сайн үеч юм одоо залуу байдаг. За энэ одоо дэлгэсний харагдаж байгаа жижигхэн хурмөр өнөөдөр яадан бас л одоо нэгэн дэгүрхэн уралдах таамагтай байсан ийм одоо хурдан мөр байгаа. За энэ хурмөр ч одоо юусан бэлээ? Төв ангийн мөнгөн мөрчийн үеэн дээрээс мөрдөж ирсэн хурмөртэй тун эдлэн мөр одоо гараад ирсэн үстэй байгааг үзэгчтэй хаан гарлаа. За хурмөр бол одоо энэ төв ангийн мөнгөн мөрчмийн тэрэн дөржийн мөнхтрийн хурдан хурмөр байна. За тийм баха түрүүн одоо халдсан газрах нь айр ярахнаар урдталсан байгаа. За мөнгөн мөрчмийн Батэрдний хурдан мөрмөр хамгийн ард талд нь байна. Төв ангийн сэргийлэн сумын засаг дарга инк тайвны инкуири хурдан хэрмөр мөн одоо гараад ирсэн үршилж байгаа. Төв ангийн Эрдэнэ сумын ханган алдарт юу яаж нэргүй мөнгө котын юу баяр жаргалын хурдан хэрмөр хөтөлсөн яваарэ. Амын хүзүүн дээр нь одоо сайхан халдсан мөр уршлаад байгаа. Энэ бол одоо хинтэй ангийн зэгэр мандалсан юм яаж Гамбатын төгөлдрийн хурдан хүрэн халдсан мөр юм байгаа юм үзэгчтэй. За халдсан мөр хэрмөр юу одоо гарсан цагаас эхэл сайхан хөтөлж оролдлаа. Аяргийн гурав дээр ахад одоо сайхан хүрэн халдсан мөр ороод ирсэн байна. Энэ бол одоо Улаанбаатар хотын Багнуур дүүргийн үе яаж амглан наадын бүрэн зүрэнгийн хурдан халдсан мөр орж ирсэн. Өнөө хавар одоо Төв ангийн Баян Нэлгэр суман зохион байгуулагдсан Хушингийн хурд уралдаанд амын хүзүүн хурдлаж байсан. Тэр халдсан мөр бол одоо мөн баг шиг байна. За энэ наадлаар цэнхэр уттай үхэтэй хэрмөр нь Төв ангийн бэр зингэл наад нь өнөө жил одоо хайр ярахнаар 7 хурдлсан. Төв ангийн сэргийлэн сумын эцэг дараа инк тайвны инкуири хурдан хэрмөр орж ирлээ. Дорн ангийн Баян Уул сумын одоо унган адуу байгаа. За инк тайвны инкуири гэдэг залуу бол одоо Монгол улсын мандаа байж амьдан өмнө дэшгсэний ачхуу гэдгээр нь үзэгчтэй охин амдахгүй сайн мэднэ. Өнөө жил одоо Монгол төрийн хөр зингэл наад нь хурдан халдсан үрэгэн бол одоо Эрдэнэ дүндсний мөрдийн уралдаанд 6 хурдлсан байгаа. Хэрмөр нь одоо ингээд цэцээгүний хурд уралдааны эхнээсний мөрдийн уралдааны амын хүзүүн дээр гараад ирсэн бол Төв ангийн Эрдэнэ сумын ханган алдарт юу яаж нэргүй мөнгө котын юу баяр жаргалын хурдан хэрмөр хөтөлсөн яваарэ. За хэрмөр бол одоо хинтийн нөрвөлн жигийн үнгэн атуу гэдэг баха хинтийн бэрхийн зингийн ажхуй аксарын атууны өгшөлттэй аж гэж одоо ярьд юм байгаа юм. За ингээд айргийн урвдэр бол одоо Төв ангийн мөнгөн мөрдсмийн ханган алдарт юу яаж тэрэн дөржийн за Сэрэн дөржийн одоо аж хүн Инкватрин Батэрдний хурдан бурмар 18 настай авраг мөр арахгүй ус одоо хуйртын адуу гэдгээр баталж айргийн гурав дээр гараад исэн уршиж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Айргийн дөрөв дээр одоо сайхан халдсан мөр уршиж байгаа. Энэ бол одоо нийслэлийн баган нүүр дүүргийн уяа аач амглан маатын бүрэн зүрэнгийн хурдан хүрэн халдсан мөр юм байнамаа. Тархин дөрөвдөд исэн хинтэй ангийн зэгэр мандалсан юм яаж Гамбатын төгөлдрийн хурдан халдсан мөр одоо энэ дэлгэсний харагдаж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Ингээд дөрвөн мөр одоо тасарсан тав дээр яваад байгаа мөрийг одоо үзэгчтэй охин дээр сайхан харуулж байна. Төв ангийн мөнгөн мөрцмнээ зохион байгуулагдаж үе цэцээгүний хурд 2018 хаймгийн зүүнбүсийн хурдан мөрдийн уралдааны Игнасны мөрдийн уралдаан 40 хүлгүүд өлгүүд бол одоо шинж шилгэж байгаа. Хинтэй ангийн зэгэр мандалсан юм. Гамбатын төгөлдрийн хурдан хүрэн алдсан мөр. За ард дээр нь зэгэр мандалсан юм яаж баян мандлын амар жаргалын хурдан хээрмөрс одоо гараад ирсэн уршилж байна. За ингээд арын мөрдүүдийг одоо ахаа сайхан харуулнаа. Төв ангийн мөнгөн мөрдсөн юм яа тэрэн дөржийн мөнхтрийн хурдан хүрэн мөр байна. Хинтэй ангийн зэгэр мандалаас ирсэн одоо сайхан хүрэн мөр одоо тэр цаагуур нь уршлаад байгаа болтой байна. Хамгийн ард талд нь одоо баян цагаан сумын бэр зингэл наадмын төрөө мөгнө авдин эрдэнэ зөвхөн хурдан буур алдсан мөр гараад ирсэн бол Төв ангийн Эрдэнэ сумын юу яаж багагийн Александр юу тав зүрэнгийн хурдан хулмар 30 номертэй мөрдсөн хамгийн наад талд нь байгаа. За Төв ангийн баян цагаан сум гэдэг бол одоо 100-ийн мандаа хурдны үлгийн сайхан нутаг байгаа. За энэ нутгаас бол одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар уу яаж одоо дөрөнг гарсан Монгол төрийн хөр зингэл наадмын хамгийн олон мөр одоо хайргад төрүүлсэн нутаг бол Төв ангийн баян цагаан сум байгаа. Түүний ярдар одоо сэргэлэн сум одоо бичигддэг. Ингээд Эрдэнэ Эрдэнэ зөвхөн хурдан буурлалдсан мөр одоо энэ хэдэн мөрний дээр цаа талд нь гараад ирсэн уршлаад байгааг үзэгчтэй хаан харж байна. За арын мөрдөнд одоо яган зөвтэй үхэтэй сайхан хээр мөр одоо ороод
байсан байгаа. Энэ хэрмэр мөнгөн мөрцөм яаж Эрдэнэгийн гандмын хурдан хэрмэр байна. За мөн одоо Төв аймгийн Сэргийлэн сумын Батхгийн Дашлавгийн хурдан хуул алгамөр ороод ирсэн уушилж байгаа. Төв аймгийн Манжиргалын сумын яаж Бөмбөнгийн мөнх төвшингийн хурдан бормор энэ одоо дэлгэцтэй харагдаж байна. Сум орнуудтай олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. За Дашлавгийн хурдан хуул алгамөрны имэйл нь нарын хойшоо жоохон гүйчихсэн байх юм да. За ард дээр нь одоо сайхан хонгор мөр нэг одоо гарч ирсэн болтой байна. Төв аймгийн Манжиргалын сумын яаж Бөмбөнгийн мөнх төвшингийн хурдан Сэргийлэн бол одоо энэ гараад ирсэн уушилж байгаа. Өнгөрсөн жил одоо суурганыхаа наадан дээр хэрэгжсэн сумынхаа 90 жилийн ойд бас одоо хэрэгдэж байсан мөр байгаа. За хуул алгамөрны одоо имэйл нь хойшоо гүйчихсэн байгаа. Хүүхэд нь одоо чадмагхан бол урд тал дээр нь одоо гарч ирээ зайлшгүй хэрэгтэй байгаа юм да. Энэ нь одоо Төв аймгийн Сэргийлэн сумын Батхгийн Дашлавгийн хурдан алгамөр байгаа. За тархин нуруулдаа төс нөгөө хэрмэр одоо энэ дэлгэцтэй харагдаж байгаа. Төв аймгийн Арх улс сумын яаж Төмөр Баатрин Батуугийн хурдан хэрмэр юм байгаа. Энэ за хурдан дэвтэр хандсан газар гэн айрыг аргаар урдталсан Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Цэрэнгэрчийн мөнхтрийн хурдан хүрмөр одоо энэ дэлгэцтэй харагдаж байна. За үзүүрийн нэг тасарсан 10 хэдэн мөрний ардал дээр одоо уршлаад байгааг үзэгчтэй охин харж байгаа. Төв аймгийн Эрдэнэ сумын яаж Александрын лог сүрэнгийн хурдан хулмөр байна. Энэ хамгийн наадлаар нь Төв аймгийн Манжиргалын сумын уяач. За энэ нөгөө ган нөмрийн хурдан хэрмөр орж ирсэн. Мөнгөн мөр сумын яаж Эрдэнэгийн ган нөмрийн хурдан хэрмөр бол одоо хамгийн ард наадалт нь гараад ирсэн байгаа. Өнгөн дээр нь Хинтэй аймгийн Закрамантын сумын Гамбатын дөгөлдрийн хурдан хүрэн халдсан мөр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Төв аймгийн Манжиргалын сумын яаж Авдийн Эрдэнэ цогтийн хурдан буур халдсан мөр байна. Улаан шир тейшн нэтэй захин хэрмөр бол одоо гараад ирсэн уршлаад байгаа харагдах юм. Улаан шир нэтэй захан хэрмөр одоо энэ хэдэнбэрний хамгийн заадалт нь хүрмөр гараад ирсэн юм шиг байна. Сайхан хүрмөр өнөөдрийн наад нь мөлийн дээгүрхэн бас одоо гараад ирсэн. Өршлөө тугаа. За хүүхдийн номер харагдах юм бол одоо үзэгчтэй ахундаа нотхон дуулгана. За энэ наадлаар одоо Төв аймгийн мөнгөн мөрдөм яаж Эрдэнэгийн ам нөмрийн хурдан хэрмөрний буруу талд нь бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдөмийн Батнурвын Нарамбатын хурдан хулмөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За Авдийн Эрдэнэ цогтийн хурдан буур талдсан мөр одоо энэ дэлгэсний харагдаад байгааг үзэгчтэй ахан харж байна. За араас бол одоо мөнхтрийн хурдан хүрмөр энэ хэдэнбэрэн дээр нийлээ. За улаан шир зээлийн нэтэй бараан хөвцтэй хөөхөдтэй сайхан хүрэн халдсан мөр өнөөдрийн наадмын дотор мөлийн дээгүрхэн одоо гараад ирсэн уршлаад байгааг үзэгчтэй ахан харж байгаа. За тэр хүрэн мөр бол одоо Төв аймгийн мөнгөн мөрдөм яаж Ванчийн Дусан Батмын хурдан хүрэн мөр байна. Сум үсгэн байгуулагдсныхаа 95 жилийн амьдрал цангал наадмын айргийн урууд урдталсан Дусан Батмын хурдан хүрэн мөр дээр Батнурвын Нарамбатын хурдан хул мөрний уруу талд нь яваад байгаа юм байна шүү үзэгчтэй. Номергүй хөөхөдтэй мөрдсөн юм бол одоо хамгийн ард талд нь одоо Төв аймгийн Арх улс сумын Төмөр Батын Батуугийн хурдан хэрмэр гараад ирсэн байгаа. За тун утгахгүй үзэгчтэй охиндээ үзүүрийн мөрдүүдийг одоо сайхан харуулнаа. Ингээ Төв аймгийн мөнгөн мөр сумын дэлгэр жогтлонтын хөлөг мөрний спорт уяачдын холбоо сумынхан засгийн дарганы намын газартай хамтран зохион байгуулж буй Цэцээгүний урд 2018 аймгийн зөвлөлийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдааны нэг дунд тун бүрэн дээр 10 хэдийн бүрэн дээр одоо яваад байгаа мөрдүүдийг харууллаа. За одоо үрдээд үзүүрийнхээ мөрдүүдийг харуулна. Энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр гараад ирсэн хүрэн алдсан мөр бол одоо нийслэлийн баг нуур дүүргийн уяач Амгалан Баатрин бүрэн сүрэнгийн хурдан хүрэн алдсан мөр. Өнөө хавар одоо Төв аймгийн Баян дэлгэр сумын зохион байгуулагдсан Хушингийн хурд уралдаан амын хүзүүнд тодталсан байгаа. За мөн одоо сайхан хэрмөр гараад ирсэн цааталд нь Тэнтэй аймгийн Зэгэр мандал сумын уяач Баян мандлын амар жаргалын хурдан хэрмөр одоо гарч ирсэн уршилж байгаа. За Баян мандлын амар жаргал гэдэг залуугаас одоо олон сая их насны мөр одоо дөрөнг гарсан байдаг да. Хэрмөр өнөө жил одоо Тэнтэй аймгийн Жаргалтан сумын зохион байгуулагдсан Сэтсэн ханы хурд уралдаанд одоо хүүхэдгүй мөлен дээгүрхэн орчиж байсан санагдаж байна. За 6 дараа хараагүй байгаа да. Хэрмөр ус одоо сум орнуудтай олон дөрүүлж яригдсан юм одоо хурдан мөр байгаа. За наад талд нь одоо нийслэлийн баг нуур дүүргийн уяач Амгалан Баатрин бүрэн сүрэнгийн хурдан хүрэн халдсан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа бол за Төв аймгийн мөнгөн мөр сумын аймгийн алдарт яа Сэрэн нөржийн аж ахуй Инкватрин Батрын хурдан мөрмөр 18 настай аврагмөр гарахгүй бас одоо төрмөл хурдан гэдгийг бодож өнөөдөр идэрхэн хурдан дүмэн нэхвэтэ энэ дэнцүүхэн сайхан оролдож байна. За өнгөн дээр нь бол одоо Төв аймгийн Сэргийлэн сумын Монгол улсын мандалын уяач Дандин Өмнө дэшгсны аж ахуй Инктавны Инквери хурдан хэрмэр гараад ирсэн. Аймгийнхаа наад нь өнөөдөр 8-д хурдалсан хэдэн өнгийн өмнө Төв Түмний Зингэл баяр наад нь одоо 20-ийн багцаагаар хурдалчихсан Дорн аймгийн Баян улс сумын үнэн адуу. За цаа талт нь бол одоо Төв аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яа нэргүй мөнгө готё юу баяр жаргалын хурдан хэрмэр гараад ирсэн байгаа. Сумынхаа наад нь дөрүүлээд өмнө 25 жилийн байд мөн одоо дөрүү мөнгөд хурдалсан Цэцээгүний хурд уралдаанд бас одоо хайрагдж байсан юм одоо хурдан мөр байгаа. За Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Инкватрин Батрын хурдан мөрмөр айргийн урв дээр одоо хэвэр юм аа. За энэ бол одоо мөнгөн мөр сумын Баян дэлгэрийн хөрөн газрагны одоо төлийн дөл эзэгтэй ийм одоо хурдан мөр байгаа. За их талд нь бол одоо алдарт үүлэн мөр газрагны угшил ордог ийм одоо хурдан адуу. Үүлэн урсан адуу бол одоо ийм бүгэн бүр сумын адуунууд нь ялангуяа бол одоо энэ Төв аймгийн зүүн талын хитэн сум болон Хинтэй аймгийн баруун талын сумдаар одоо нэгэн үе дарахлж байсан. За ер нь одоо энэ нутгийн наадам морь дэргэнгүүд үзүүр тал нь бүгээр шаргаддаг байсан гэж одоо ярьдаг. Тэр нь бол одоо үүлэн мөрийн угшил орсон ийм одоо хатуунууд арахгүй дийлж уралдаж байсны нэгэн том баталгаа байгаа. Төв аймгийн мөнгөн мөр сумын Жанцангийн үүлэн мөр гэж одоо 1971 оны улс урсгалын 50 жилийн өмнөс ингээд наадам сүнг даг одоо хайрагдаж байла. Тэр бор даг бол одоо Хинтэй аймгийн дархан сумын дийлдэг дэмдэн угшилтай ийм одоо хурдан адуу байсан.
За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Төв аймгийн Сэргэлэн сумын засаг дарга Монгол улсын мандаа байт амнэн өмнө дэ шигсний ажхуй Инктэвний инквирийн хурдан хээрмөрн одоо хөдлөөд байгаа. За буруудалтан Төв аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт юу байж Нэргүүн Мөнхбатын юу Баяр Жаргалын хурдан хээрмөр гараад ирсэн уршилж байгаа бол Төв аймгийн Мөнхмөрдсмийн аймгийн алдарт юу Сэрэн нүржийн ажхуй Инкватын Батэрдний хурдан мурмор айргийн урав дээр айргийн дөрвдөр Багнуур дүргийн уяач Амгалан Баатрын бүрэн сүрэнгийн хурдан алдсанмар айргийн давтэр Цэнкэр мандал сумын Баян мандлын амар жаргалын хурдан хээрмөр байгаа бол Төв аймгийн Баян цаан сумын юуяач Авдийн Эрдэнэ зөвхөн хурдан буурал алдсанмар 6 орж ирсэн болтой байна. Мөн одоо Мөнхмөрдсмийн Эрдэнэгийн номрын хурдан хээрмөр энэ хэдэн мөрний өнгөн дээр заахан уршлаад байгаа. Төв аймгийн Арх усмын юуяач Төмөр Баатрын Баттуугийн хурдан хээрмөр одоо наадамд нь битүү нэмнэтэ гараад ирсэн уршилж байгаа бол Арын 3 мөрнийх нь өнгөн дээр хуул азарган айргийн дөрвөл дурдлуулсан Төв аймгийн Эрдэнэ сумын хамгийн алдарт юуяач Багагийн Александри юу сумын алдарт юуяач Тав сүрэнгийн хурдан улмөр орж ирсэн. Цэцээгүний хурд уралдаанд айр гэдэж юусэн юм одоо хурдан мөр байгаа. 13 номертэй мөрдсөн тэр улаан алаг өгстэй үгтэй заахан хулмөр нь бол одоо 2015 оны Мөнхмөрдсмийн шилдэг залуу уяач Батнурвын Наранбатын хурдан улмөр байгаа. За хамгийн ард талд нь бол одоо хүрэн мөрөжлөөд байгаа сум үсгэн байгуулагдсныхаа 95 жилийн өмнөөс ингээд наадан айргийн урд дурдсан Төв аймгийн Мөнхмөрдсмийн яаж Ванчгийн Лувсан бодмын хурдан хүрэмөр гарч ирсэн. За Лувсан бодмын хурдан хүрэмөр нэг 10 дэм бүрэн дээр заахан уршлаад байгаа бол Төв аймгийн Эрдэнэ сумын яаж Александрын Тав сүрэнгийн хурдан улмөр 30 номертэй энэ 3 мөрний дунд алдна байгаа. Өнгөн дөр нь 13 номертэй мөрдсөн Төв аймгийн Мөнхмөрдсмийн яаж Батнурвын Наранбатын хурдан хулмөр одоо сумынхан бэрс ингээд наадан яг энэ дунд дээр одоо 3 удаа хэрэг дурдсан ийм одоо хурдан сайхан дүмнэх. Төрүүн алдаргын уралдаанд одоо алдарг дээгүүр сайхан уралдаа зарлуулаад байсан байгаа юм. Хээр эдрэг бол одоо хайр гарахнаар орсон баа. Хинтэ амгийн зэгэр мандал сумын Баян мандлын амар жаргалын хурдан хэрмөр энэ 3 мөрний хамгийн ард талд нь байна. За дунд талд нь бол одоо Ванчгийн Лувсан бодмын хурдан хүрмөр гараад ирсэн байгаа. Сумынхаа наадд өнөө жил одоо хайр гэдэж гисэн. За олон давхар үений мөрдөнд бол одоо арын жоохон очин ухсаа тамирын одоо жаахан дутх болоо да. Бороо орчихсон газар жигтэй байгаа учраас мөрдийн тамирыг бол одоо мөлөөгөн жилгсэн юм уралдаан болж байгаа. За ер нь одоо тамиртайхан болоод бүтэн уултай мөрдөл өнөөдрийн наадд нь ер нь үзүүрлүүгээ уралдаад байгаа да. За ингээд дэлгэсний харагдаж байгаа сайхан хэрмөр бол одоо Төв аймгийн Мөнхмөрдсмийн яаж Эрдэнэгийн номрын хурдан хэрмөрөө Хинтэ аймгийн Зэгэр мандал сумын Монгол улсын алдарт яаж Дугар сүрэн агсны ядуун сүргийн өгшөлтөй ийм одоо хурдан мөр байна лээ. За энэ одоо хэрмөрний хунган эзэн Дугар сүрэн гэдэг үгэн бол одоо 1996-97 онд Хан уулын ратан дуулын өвөнд хурдан саар засарган таан шүтэнд нь одоо дараалан дөрүүлгэж байлаа. Баян цагаан сумын Авдийн Эрдэнэ зөвхөн хурдан буурал алдсан мөр мөн одоо Багнуур дүргийн яаж Хүрэн сүрэнгийн алдсан мөр хоёр сая одоо харагдаад өнгөрсөн бол за 65 номертэй мөрдсөн сайхан цагаан мөр бол одоо Төв аймгийн Мөнхмөрдсмийн амгийн алдарт яаж Сэрэн нүржийн ачхуу Инкватын Батэрдний хурдан мөрмөрөө энэ бол одоо Мөнхмөрдсмийн Баян дэлгэрийн хурдан өрн алдарганы төлийн нөл эцэгтэй их талдан бол одоо Сүндвийн үүлэн мөр алдарганы өгшил орчихсон ийм одоо сайхан хурдан дүмнэх. За өдгөө бол 18 настай аврагд ухан сайхан их нас тиймэр. За хараас нь нарахад ер нь алцтай жингийн мод чигсэлтэй. Ер нь одоо хавраг их нас тиймэр байна. Сайхан одоо усаад ухан дөрвөн жилтэй уртлаг духан дэвлэнтэй бормор өнөөдрийн наадмын дайргийн урд дараа гараад ирсэн байгаа. За ингээд их нас тиймэр өрөөнд орж байгаа Төв аймгийн Сэргэлэн сумын яаж Инктэвний инквири хурдан хээрмөр одоо төмний ихэн алтан жолоо өргөөлээ. Эрдэнэ сумын Баяр Жаргалын хурдан хээрмөр амын хөдөн дурдсан бол Төв аймгийн Мөнхмөрдсмийн амгийн алдарт юу Сэрэн нүржийн ачхуу Инкватрин Баттердний хурдан мормор арахгүй одоо аврагд атуу гэдгийг баталж өнөөдөр алтан нутгийнхаа дэвж дээр хайргийн урд дурдлаа. За хайргийн дөрүүд бол одоо хурдан хулацрага хайргийн дөрүүд дурдлуулсан Төв аймгийн Эрдэнэ сумын амгийн алдарт юу Багагийн Александри юу Тав сүрэнгийн хурдан улмөр байна. Буруу талдны Багнуур дүргийн юу яаж Бүрүү сүрэнгийн одоо хурдан халдсанмар орж ирсэн. За ингээд Амгалан Баатрын Бүрүү сүрэнгийн халдсанмар хайргийн дөрөв Александрийн Тав сүрэнгийн хурдан улмөр хайргийн тав Баян цагаан сумын юу яаж Авдийн Эрдэнэ зөвхөн хурдан буурал халдсанмар Сурандан зургаасан өнөөдрийн наадмын Сумандан төрүүлсэн өнөөдрийн наадмын зурга дурдлаа. Долоод Мөнхмөрдсмийн Эрдэнэгийн амдмын хурдан хэрмөр. За энэ нөгөө Наранбатын хурдан улмөр мөлен дээгүүрхэн орлоо. Ванчгийн Лувсан бодмын хурдан хүрэмөр усаатаа дээгүүр орлоо. Арх устын Төмөр Баатрын Баттуугийн хурдан хэрмөр усан өнөөдрийн наадмын одоо 10 дэм багцаагаар хурдлаа. Хинтэ аймгийн Зэгэр мандал сумын Баян мандлын амар жаргалын хурдан хэрмөр одоо энэ орж ирж байна. Тархин зайхан урлаад байсан. За мөн одоо Төв аймгийн Баян жаргалын сумын Бумбангийн Мөнх төвшингийн хурдан загалмөр орж ирлээ. Гарсан цагаас эхэл тархин дурлсан Хинтэ аймгийн Зэгэр мандал сумын Ганбатын төгөлдрийн хурдан хүрэн халдсанмөр усаатаа сая орж ирлээ. Аа би Төв аймгийн Сэргэлэн сумын үеч ганхүү гэж хүм байна. Энэ хэрмөр манай найз юм өрөө Төв аймгийн Сэргэлэн сумын үеч Монгол улсын мал уу таш гэдэг хүний ачхуу 1512 гэж хүний юм өрөө. Өөрөө хэрмөр урд юм надаа яаж тавьчихсан бэ? Энэ аймгийн наадамд энэ жил 8 тавьчихсан мөр. Тэ. Тэ манай найз өөрөө Дорно говийн бүс рүү явчаа тэгээ өчтөр над мөр өгч явуулсан тэгээд өнөөдөр уралтаа сайхан төрүүлчихлээ. Тэ. Би Төв аймгийн Эрдэнэ сумын Нэргүүн Мөнхбатын аймаг алдарт Мөнхбатын хөө Баяр Жаргал гэдэг хүн байна. Миний хэрмөр Эрдэнэ сумда төрүүлчихэд хань өгөөмрийн 25 жилд төрүүлчихэд энд ирж оролцож байна. Гам үзүүлчлээ. Цэцэгүний урд та урд нь тавд орж исэн юм аа.
Тэгээд одоо хамгийн зөвлөлээ. Сайхан. Дараагийн ер мөрний бас төлөвгөө байгаа юм. За ер мөрөө харж байгаа л над нь таамаглаа. Тэгээд дашаа нэг мөрийн ухшил удам ер нь. Аа миний ер мөр хинтийн нориглаа мөр байгаа. Тий. Манай аавын дүү хасаг өрөө гэдэг хүн наав тавчирч өгч ирсэн юм аа. Тэг ахтаа баярлаа гэж хэлээ да. За баярлалаа. За баярлалаа. Аа Төвөө аймгийн Мөнгөморт сумын Жаргалан тоогийн Уяач Инкватрын Батардна гэж хүн. За энэ морь маань одоо 16-7 настай. Энэ жил суманда 2 төрүүлчээ те. 18 настай. Тэ. За байж байгаа та. За чи. Наадам бол сайн морь байна те. Тэ. За урд өмнөр нь хэрэг амцлаа тавьчихсан морь. Оо ер нь тэгээд сум морь нутгата хэд хэд орсон. Тэ төрүүлж аригч. Удам одоо энэ манай сумын зүүн бүсийн алдарт уяач Баян Дэлгэр гэж хүний хүрээ азаргын төлийн төл. Тэгээд их нь болохоор юм өвөлэн бор юм. Ийм өвчлөлтэй адуу байна. А би Төв аймгийн Эрдэнэ сумын 4 дугаар иргэн Баталтын Бачаргал гэж залуу гама. Онгоо ийцэн Төв аймгийн Эрдэнэ сум аймгийн алдарт тийш. Александр хөө сумын алдарт тийш Лавгсүрэн гэдэг залуу холмөр. Сая азаргын 4 төгөлөө. Холмөрн 4 төгөлөө. Энэ жил манай уян дөрөв ийж байгаа мөр. 3 жил ийж чин да. Амцантай ер нь юм байгаа юм тий. Бүрэн ухшил ер нь ухшийн татар. Энэ унаг мөр аймгийн алдарт тийш багагийн Александр. Унаг атуу. Аха. Энэ баг наданд 2 орсон мөр. Сая зүтгэн цаана төвийн бүст очиод 20 доллар амар төгсөн. Тэг өнөөдөр хинчээр 3 давхар уугаар суманда 6 3 давхар уугаар айрчсан даа баяртай байна да. Хөдөө аймгийн Цэгэр мандал Мөнхчаарда халдаа дээр төгсөл Мөнхчаарда халдаа азрын төлөө гамаа. Хавар овоон нэг төрүүлээд ушигаа дам үзүүлсэн. Одоо 3 дахь оролж. Оо сайхан өнөөдөр сайхан байна ороодстой. Сайхан наадам болж байна. Энэ бүх төрлийн төсөл хөтлөн их насны мөрдөний үйлдэл хөдөлгөөний зөвлөлт зүгээрээ. Portugal!
За энэ хөө Төв аймгийн мөнгөн мөрчмөнд зохион байгуулагдаж байна. Цэцэг хүний урд 2018 аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байр үргэж байна. Төв аймгийн зэрэглэн сумын яаж инх тавны инкуирийн дорн аймгийн баян уул сумын унган урдан хэрмөр нь аймгийнхаа наадмын 8 дурдлаа давхар уягаар аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрөө мөнгөний дурдлаа. За ам үзэн Төв аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарч байд нэргүүн мөнгө готи юу баяр жиргалын хурдан ярмар сумынхаа наадмын төрөө мөнгөний дурдлсан төв дүмний зингэл баяр наадмын нусотоо сайхан дархин дурдлаад өссөн хурдан ярмар дөрөвдөг давхар уягаар өнөөдөр ам үзэн дурдллаа. Айргийн гурав Төв аймгийн мөнгөн мөрдс сумын аймгийн алдарч байж инкватин баттардны хурдан бормор одоо дурдллаа. Айргийн дөрөвд бол одоо нийслэлийн баг нурдургийн уяач амгалан баатрин бүрүү зүрхний хурдан хөрөн алдсанмар урдлсан бол Төв аймгийн Эрдэнэ сумын уяач Александрийн дав зүрхний хурдан улмар айргийн дав тус урдлж өйсөн эзэн унсан хөөхөд наадамчин олдон байсгалаа. Ингээ төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыгдууд шагналыг гардуулан өгж өргөж байна. Мөнгөн мөрдс сумын нутгийн удирдлагууд болоод морин спорт уяачдын холбооны тэргүүн тэргүүлэг жишүүд нь энхүү төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн шагналыг гардуулан өгж өргөлээ. За төрүүн өмрийг мөн одоо хурдан удмын адуугаар шагналлаа. Төмний их интертайнмент үзүүлж байна. Шуудлт хөдөлгөлтөд эхэллээ. Эсэм уусан чадлгүүрээс телевизэр бүргөж, угаалгын машин, литик хөдөлгөн аваад, тос сорогч, уураар угаагч, гэрийн театр, усны аппаратуудаас сонгон ердөө 49,100 төгрөгөөр аваарай. Багцаар бол илүү хямд. Талын цэцгсээс тань ярьсан. Бодж Brand. Хөгжилтэй аялал компани Улаан Уд Итгэлт хам Манжураас эхлээд хайлаар Бээжин, Утайгунгу, Тайланд, Вьетнам, Хайнан, Дубай энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллалын итгэлт дотны түнш байж болно. Дэлхийн сүлжээ социалист авторитор хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөгдөхөөс өмнө амжиж үздэгэй. Манай айлалд Пиньон хотын төв, Генесийн нөмөнд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Эх удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсгасан бэлгийн музей. Монгол хотны домогт бүхэн Хоёр солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломж ч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодөг вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Эсвэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оны иргэдийн оролцоотой амьдрал хөрчнийг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хөрөө миний гудамж айныг эсвэл 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл зохион байгуулж байна. Айны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллага ажхуй нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо таны амьдралын тав тух. Амин зүгтээ үгээрэн алга занчлан юусэн аримн цацал өргөхдөн ертөнцийн бэлгэдэл өгүүлсэн дорнын мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домок үлгэр хоёр тон өндөр занчлан дуурсгасан галтайган цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорнын их өв минь Урн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үе дөрших бэлгүүн дээд соёл минь оо. Монгол төмний өв уламжлал түүх соёлыг төмөнд түгээх нүүдэлчин Монгол наадам.
За Төв аймгийн мөнгөн мөр сумын тэтгэр жаргалтын хөдөлмөр мөрөнгө спорт уяшлын холбоо сумын хамсаг дарганы намын газартай хамтран зохион байгуулж буй Тэтгэг үний урд 2018 Төв аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан шинж чадлалгүй гарааны зурхаар хөдөлсөн байна. За соёлын уралдаж байгаа энэ цаг мөчид одоо бороо уулзсан байгаа. За нар хурдчихсан наадмын энэ өдөр хурдан соёлын насны мөрдийн уралдаан газар гадраа зөвлөрсөн 30 хүрийн хурдан үрэнүүд одоо шинж чадлалгаар инхо гарааны зурхаар хөдөлж байна. За соёлын насны мөрдийн уралдаан гэдэг бол одоо хамгийн одтой хамгийн хэмэртэй тоосонд нь орсон хүн тэр жилийн хэмрийг бүтэн зэрэгэдгээ гэж одоо манай морьныхан бол одоо билэгшэн жүддэг ийм одоо сайхан хэмрийн нас байгаа. Ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдаан өнөө жил одоо сумынхан бэрс ингээд наад нь амуу хөдөлн уралдаад хинтэй амгийн жиргалсан сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн амьдрал ингээд наад нь түрүү мөнгөд урдсан мөнгөн мөрсмийн амгийн алдарт яаж сигнитийн инкури хурдан зэр зүрэй тэргуутай залтай хурдан хөлгүүд бол одоо олон урамжуулсан. За Төв аймгийн мөнгөн мөрсмийн дэлгэр жаргалтын хөдөлмөрийн спорт уяшлын холбооны хамт олон энэ наадмыг үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. За ингээд соёлын ирэхэд бэлэн болсон мандалыг зохио өгөхөд бэлэн болсон. За өрчлөө. Төв аймгийн мөнгөн мөрсмийн зохион байгуулагдаж буй Цэцэг үний хурд 2018 аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Цэж нэтэ цагаан хөвстэй үгэтэй сайхан хээр үрээ бол одоо хошуу хөлгөө гарч байгааг үзэгчтэй хэн харж байна. Энэ Төв аймгийн мөнгөн мөрсмийн яаж Эрдэнэ нотын хурдан хээр үрээ байна. За дунд талд нь одоо тод улаан шаргалтай үгэтэй хацрагхан сайхан зэр дүрэ мөн одоо гараад ирсэн Төв аймгийн мөнгөн мөрсмийн яаж дамдны судмын хурдан цавдүрэ гараад ирсэн байна. Төв аймгийн Баянжиргалын сумын хурдан уул азрагтай Гүрийн Бат очиргоон адуун зүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байла. Сумынхан мэрс ингээд наадам түрүү мөнгөнд урдсан хурдан зэвдөрөөр өнөөдрийн наад нь одоо 10-ын бүрэн дээр сайхан гараад ирсэн уршилж байна. Мөн одоо Төв аймгийн мөнгөн мөрцмийн яаж Батнурвын Наранбатын хурдан хул үрээ ус одоо ягаан үрээ ус одоо гараад ирсэн ягаан зэвлэнэтэй гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарлаа. За ингээд өнгөн дөрөө бол одоо Төв аймгийн мөнгөн мөрцмийн яаж Эрдэнэ нотын хурдан хэрвээ гараад ирсэн бол ам хүзүүн дээр нь одоо сайхан саарл үрээ нэг гарч ирсэн байна. Нийслэлийн баг нуур дүргийн уяаж мөнх төвшингийн хурдан саарл үрээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. За улаан зэвлэнэтэй сайхан бор алдсан үрээ хамгийн наадлаар нь уршилж байгаа харагдж байна. Энэ бол одоо Төв аймгийн сэргийлэн сумын яаж 10-ын жиргал сайхны хурдан бор үрээ байна. Өнгөн дээр нь одоо азрахан сайхан зэр дүрээ гараад ирсэн. Энэ зэр дүрээ бол Төв аймгийн мөнгөн мөрцмийн яаж дамдны судмын хурдан зэр дүрээ. За хайргийн гурав дээр гараад ирсэн саар дүрээ бол одоо баг нуур дүргийн яаж мөнх төвшингийн хурдан саар дүрээ гараад ирсэн уршилж байгаа. За өнөө жил одоо мөнгөн мөрцмийнхаа мэр наад нь ам хүзүүн дуртаад хан энтэй амгийн жиргалтан сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн амьдрал ингээд наад нь төмний ихэн автан жолоо өргүүлсэн мөнгөн мөрцмийн амгийн алдарт яаж цигмитийн инкури хурдан зэр дүрээ бол одоо ам хүзүүн дээр гараад ирсэн тэр ногоон өвчтэй үхэтэ уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байгаа. За энэ зэр дүрээ өнөө жил одоо тун хурдан байгаа үрээ. Олон нахгүй яаны ар дээр одоо шигшигдэж ирчихсэн шигшмлийн шигшмэл хурдан хөлгүүд одоо энэ наад нь одоо алтан даасан өргөж байгаа. За хурдан соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн нэг одоо 7-8 үрээ бол одоо үндсэндээ бөөнд үхэн уршлаад байгаа. За тэр 3 дээр одоо сайхан хээр үрээ нэг гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. Тэр бол одоо Төв аймгийн мөнгөн мөрсмийн яаж Сэрэн дөржийн сусур урмын хурдан хээр үрээ ус одоо гарч ирсэн байна. Зөвдлийн гүний онгорхой дээр 888-ийн тоолмогтой сайхан хээр үрээ мөрдөж ирсэн сумынхан бэр наад нь өнөө жил одоо хайргийн давтар тосон хурдан үрээ байгаа. За мөн одоо Батнурвын Наранбатын хурдан ягаан үрээ хайргийн давтар гараад ирсэн тэр хамгийн заатлаар нь уршиж байгаа харагдаж байна. Хийн дээр яваадгаа сайхан саар дөрөө бол одоо Улаанбаатар хотын баг нуур дүргийн уяаж мөнх төвшингийн хурдан саар дөрөө гарч ирсэн бол түүний харин хитэн үрээнийх нь өнгөн дээр тор улаан шаргалтай өвгөтэй жижигхэн азрахан завд дөрөө гараад ирсэн байгаа. За тэр бол одоо Төв аймгийн мөнгөн мөрсмийн яаж дамдны судмын хурдан завд дөрөө байгаамаа. За ингээд нийслэлийн баг нуур дүргийн уяаж мөнх төвшингийн хурдан саар дөрөө харин хитэн үрээнийх нь өнгөн дээр огоод үзүүрийн тавтан мөрөн зөөлөн одоо нийлж аваа тарлах нэ хамгийн наадалд нь 67 номерт мөрцөн Төв аймгийн мөнгөн мөрсмийн уяаж Эрдэнэ нотын хурдан хэрвэр гарч ирсэн бол за мөнгөн мөрсмийн амгийн алдарт яа цигмитийн инкури хурдан зэр дээр хамгийн үзүүн дээр за хайргийн гурав дээр яваад улаан шаргалтай үгэтэй улаан шар цэжнэтэй тэг 8 номерт мөрцөн сайхан хэр үрээ бол Төв аймгийн мөнгөн мөрсмийн уяаж Сэрэн дөржийн сусур урмын хурдан хэрвэр байгаа хамгийн заадалд нь одоо Төв аймгийн мөнгөн мөрсмийн уяаж за Наранбатын хурдан ягаан үрээ ус одоо гараад ирсэн уршилж байгаа Төв аймгийн сэргийлэн сумын уяаж 10-ын жиргал сайхны хурдан бор мөн одоо гарч ирсэн ингээ мөнгөн мөртийн дөрвөн одоо мөрөн зөёлөнгийн дунд сэргийлэн буруурай гараад ирсэн уршилж байгаа 5 мөрөн зөёлөн бол одоо тасарсан. За ер нь одоо хаан газрын наадмыг ханамл уяатай хатрал мөрөн зөёлөн гэдэг одоо дийлж уралж байдаг үзүүрийн 5 үрээ бол одоо тавуулан сайхан мөрөн зөёлөн гараад ирсэн уршилж байгаа. За араас одоо баг нуур дүргийн уяаж Амглан Баатын бүрүү зүрэнгийн хурдан саар дүрээ одоо орж ирсэн байна. Ари хитэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо бүрүү зүрэнгийн хурдан саар дүрээ гараад ирсэн байгаа. За түрүүн нь одоо их насны мөрдийн уралдаан хурдан халтсан мөрөн хайргийн дөрөв дурдсан бол саар дүрээ одоо 6 дараа гараад ирсэн байна. Ари хитэн үрээнийх нь өнгөн дээр ахиад одоо сайхан мөрөн хонгор үрээ нэг гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За тэр хонгор үрээ өнөөдрийн наад нь усал одоо дээгүрхэн уралдах даамагтай өсөн Төв аймгийн Баянжиргалын сумын Цолон Баатын хурдан хонгор үрээ гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За баг нуур дүргийн уяаж Амглан Баатын бүрүү зүрэнгийн хурдан саар дүрээ бол одоо өнөөжил сумынхаа наад нь түрүү мөнгөд урдталчихсан ийм одоо хурдан үрээ байгаа. Түүн
хууны ардал дээр нь Төв аймгийн Баянжуулсан сүм яа Цолон Баатарын хурдан Хонгорыг гараад ирсэн болтой байна. За мөн өдөө Төв аймгийн Сэргийлэн сүм яаж Улаан Хүүгийн Ганхүүгийн хурдан Азраган өрөнгөө бас одоо гарч ирсэн байгаа харагдлаа. За ингээд Тавхан мөрөн зөвлөнгийн баяр бол одоо үндсэндээ хөвөрөж хөхөө байх шиг байна. За өнгөн дээр нь бол одоо хээр рүү хөтөлсөн хэвэр юм аа. Мөнгөн мөр сүм яаж Эрдэнэ нутгийн хурдан хээр рүү хөтөлсөн хэвэр явуулсаа тоогоор анаас одоо ахиа цайхан хоёр мөрөнгөө ярэ залгалаа. За ингээд долоо мөрөн зөвлөн гарч ирээд одоо тасрах юм биз дээ. Өнгөн дээр нь Төв аймгийн Сэргийлэн сүм яаж Харавдангийн Жиргал сайхны хурдан Бор халдсан мөрөө гарч ирээд хөтөлдөө. Жиргал сайхан яаж бол одоо Хинтэнгийн Зэгтэр мандал сүм Баян мандлын амар жиргалын унган хурдан буурал халдсан мөрөө. За хүрээ замдан шиг наад нь 2 жилийн өмнө одоо төрүүл гэж үсэн юм одоо сайн уяач хүм байгаа. За соёоланд нь Төв аймагт одоо төрүүлгээд их насны мөр болсон өн Төв аймгийн бэрцэнгэл наад нь мөн одоо хэрэгдүүлж байсан. За олон мөрөн зоёлонгууд араас одоо сайхан азраган хөрөнгөөрөө нээлтэй. Энэ бол одоо Төв аймгийн Сэргийлэн сумын нийслэлийн алдарт яаж Улаан Хүүгийн Ганхүүгийн хурдан хөрөнгөөрөө нээлтэй. За Улаан Хүү буюу одоо Ганбаатарын Ганхүүгийн хурдан хэрвэрэ Ганбаатар уяач гэдэг бол одоо нутгийн дүмэн бол одоо мөрний орхоотнууд Улаан Хүү гэдэг нэрээр нь одоо андахгүй сайн мэдх юм байна юм. За ингээ соёлын цэсны мөрдийн уралдааны өнгөн дээр Улаанбаатар хотын баг нуур дүргийн уяач Амгалан Баатарын бүр зүрхний хурдан саар дүрэн гарч ирээ хөтөлсөн байна. Араас одоо азраган зэвдэр үрэ хул үрэ хоёр одоо бас ирсэн байгаа харагдаж байна. Хинтэмгийн зэгэр мандал сүм Батмагны хурдан хул үрэ. За өнгөн дээр нь бол одоо жижиг гэн сайхан азраган зэвдэр үрэ уршлаад байгаа. Төв аймгийн мөнгөн мөр сүм яаж дамжны судмын хурдан зэвдэр үрэ. За ингээ үзүүрийн 8 10 үрэнд нь одоо 8 мөрөн зөёлөн 2 азраган үрэ одоо гараад ирсэн байгаа. Хамгийн наадалт нь 78 мөрөд амарсан Төв аймгийн зэргийн сүм яаж 10-дгийн жиргал сайхны хурдан бор үрэ байна. За Хаталт нь өнөөдөр одоо Жаргалтан сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн амбарын наадмын төрүүлээд сумынхаа наадмын амын хүзүүнд дурдсан мөнгөн мөр сумын амьдны алдарт юу Цэгмэдийн инкури хурдан зэрдрэ байгаа. За дэлгэцний харагдаж байгаа хэдэн үрэний хамгийн ард талд нь яваад байгаа 888-ийн доллар магтай сайхан хээр үрийн бол одоо Төв аймгийн мөнгөн мөр сумын яа Сэрэндэрчин сосрын урмын хурдан хээр үрэн байгаа маа. Сумынхаа наадмын айргийн давд дурдсан. За өнөөдөр одоо суман дан дөрүүлсэн бүрэн зүрхний хурдан саар дөрөн өнгөлөө дугааг үзэгчтэй хаан гарч байна. За гарсан цагаас эхэлж өтөд дурдсан Эрдэнэ нутгийн хурдан хээр хөл одоо жаахан саарсан болтой байна. За энэ хэдэн үрэний донд мөн одоо өдөр Батмаргийн Наранбатын хурдан ягаан үрэ гараад ирсэн үйлчлээ хадгаа. Энэ одоо арын 3 үрэний хамгийн наадалт нь Төв аймгийн Сэргийлэн сумын нийслэлийн алдарт яаж Ганбаатарын Ганхүүгийн хурдан хүрэн үрэ одоо гараад ирсэн үйлчлээ хадгаа. За Төв аймгийн Баянжуулсан сумын Бөмбөнгийн Мөнх Төвшингийн хурдан зэрдрээ орж ирлээ. Өнөөдөр одоо Хинтэ аймгийн Хэрлэн Баян Улааны наадмын дөрүлчээ давхаргүй гараад ирж уралдаж байгаа. Мөн одоо Хинтэ аймгийн Өмнө Дэлгэр сумын яаж Огчир үргийн Уян Баатарын хурдан Азраган мөр рүү орж ирсэн байгааг үзэгчтэй хаан харлаа. Төв аймгийн Мөнгөн мөр сумын яаж Инх Баатарын Батрын хурдан Хонгор алдсан үрэ сая одоо харагдаад өнгөрлөө. 101 номерт ямарсан Хинтэ аймгийн Зэгкэр мандал сумын Амгалан Баатарын хурдан алдар үрэ байна. Өнөөдөр одоо Жаргалтан сум үүсгэн байгуулагдсан 95 жилийн амьдрал зингэл наадмын амын хүзүүнд дурдсан Төв аймгийн Мөнгөн мөр сумын Дэлгэр Жавхлантын хөлөг мөрөн спорт уяачлын холбооны дэргүүн Сэрэндэрчин Хоёг Баатарын хурдан Буурал үрэ одоо энэ гараад ирсэн уршилж байна. За Буурал үрэ бол одоо зөв дэлрууга замаас гарчих гэдэг үрэ шиг байна. Хүүхэд нь одоо буруудлынхаа намыг хамтаар бол татаа дуга Буурал үрэ бол одоо битүү үрэ гэсэн бага. Баг наадмын нэг харагдсан өнөөдөр одоо Жаргалтааны 95 жилийн байд мөн одоо хамгийн хүзүүнд дурдсан байгаа. За 18 номерт ямарсан Дэлгэсний харагдаж байгаа сайхан саар үрэ бол одоо гарсан цагаасаа бас одоо дархин сайхан уралдаа дуга. За энэ саар үрэ нийслэлийн баг нуур дүргийн уяач Мөнх Төвшингийн хурдан саар үрэ юм байгаамаа. Мөр дэргэнгүүд одоо мөлийн сайхан дээгүрхэн уралдаад байсан одоо нэг 13 дөрвийн багцаагаар уршиж байгааг үзэгчтэй хаан гарч байгаа. За Улаанбаатар хотын баг нуур дүргийн уяач Мөнх Төвшингийн хурдан саар үрэ. За баг нуур дүрэг бол одоо мөнгөн мөр сумын одоо алтан босгонд нөрждөг хөрс зэрэгэлтэй ийм одоо сайхан нутаг байгаа. За ингээ Төв аймгийн мөнгөн мөр сумнаас зохион байгуулагдж байгаа цэцэг үний урд 2018 Төв аймгийн зүүн бүсийн дээд гурууны хурдан мөрдийн уралдаан. За соёлынгийн уралдааны нэг 10 хэдийн бүрэн дээр яваад байгаа хоёр үрэг одоо үзэгчтэй хаханд харуулж байгаа 101 номерт ямарсан Хинтэ аймгийн Зэгкэр мандал сумын Амгалан Баатарын хурдан алдар үрэ өнгөн дээр нь Инх Баатарын Батрын хурдан Хонгор алдсан үрэ гарч ирсэн 18 настай бурмороо хайрагдсан байгаа. За Төв аймгийн Сэргийлэн сумын нийслэлийн алдарт яаж Ганбаатарын Ганхүүгийн хурдан Азраган хөрөнгөөрөө энэ гарч ирсэн. За өөр их нь одоо хурдан алдсан азрагтай дахвал хийсээр одоо тун төстэй хүн юм үрэ байгаа харагдаж байна. За 102 номерт ямарсан ягаан зурдтай үгэтэй сайхан хөрөнгөөрөө өнөөдрийн наадмын хойгоноос гарч ирээд мөлийн одоо дээгүрхэн уралдах юм болоо та. Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Болор хотын хурдан хөрөнгө алдсан үрэ гарч ирсэн байна. Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Болор хотын хурдан хөрөнгө алдсан үрэ бол одоо тасарсан 10 үрэний ядал дээр гараад ирсэн уршиж байгаа. За мөлийн ч одоо тарганхан далдаа мөлийн одоо гидстэй ихэн далдаа мартсан байна. Голын бэр одоо их сайхантай үрэ байх шиг байна. За зэр дүрийн бол халдсан үрэ бол одоо давхар үений үрэ өнөөдрийн наадмын үзүүрийн хэдэн үрэтэй бас одоо залгаж уралдахыг байх гэдэг үрэ байна. За 67 номерт ямарсан Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Эрдэнэ нутгийн хурдан хэрвэрэ гарсан цагаас эхэл сайхан хөтөлсөөр байгаад чаахан одоо хойшлоо. За олон нахгүй яаны үрэ газар одоо жигтэй газар татуурхтай байгаа учраас тамир чаахан дутмагхан байгаа юм болоо да. За энэ хэдэн үрэний хамгийн ард талд нь 36 номерт ямарсан сайхан бараан онцтой үхэтэ хул үрэ гараад ирсэн байгаа. Хинтэ аймгийн Зэгкэр мандал сумын яаж Батмагны хул гэдэг үрэ гарч ирсэн. За 13 номерт ямарсан ягаан үрэ бол одоо Төв аймгийн мөнгөн мөр сумын яаж Батнурмын Наранбатын хурдан ягаан үрэ. За Наранбат гэдэг залуу бол одоо ер нь нас олгон
сайхан номерд дуудаулж байгаа 15 оны сумынхаа шилдэг залуу уяачаар шалгарч ирсэн ийм одоо уяач юм байгаа юм. Гурван нүдний жин намгатай сайхан бор өнөө жил одоо Хинтэй аймгийн Батчири сумын зохион байгуулагдсан аймгийн хувьдсийн хурдан морьтын хурдаанд төрөө магнад урдталсан Хинтэй аймгийн өмнө дэлгэр сумын уяач очир үргийн оюун баатарын хурдан атраган бор гарч ирсэн. Оюун баатар уяач бол одоо 1991 оны улс төрийн 70 жилийн амьдрал зингэл наадан өсвөрийн бэхэн барилдаанд төрүүлж улсын шонгор цол үрдэж ирсэн ийм одоо сайхан залуу уяач юм байна. Тэгээд за энэ гурван гүрэнийх нь өнгөн дээр бол одоо Төв аймгийн Сэргийлэн сумын 10 жиргал сайхны хурдан бор байна. Наадалт нь Төв аймгийн Банжиргалын сумын Бомбонгийн Мөнх төвшингийн хурдан зэр дүрийн өсөлтөд гараад ирсэн уршилж байгаа. За 10 жиргал сайхны хурдан борны цаадалт нь энэ Төв аймгийн Мөнгөн бор сумын Дамдны судмын хурдан тавдрыг гарч ирсэн бол үзүүрийн дөрвөн гүрэний хар талд нь 8 номертэй морцсон хэрэв байгаа. Энэ бол одоо Төв аймгийн Мөнгөн бор сумын яаж Сэрэндэрчин цэсрэг урмын хурдан хэрэв юм байгаа юм. Өнөө жил одоо сумынхан бэр наадан айргийн давд урдсан. За 108 номертэй морцсон сайхан саар дөрөө одоо хөдлөөд байгаа. Энэ бол одоо Улаанбаатар хотын баг нуур дүүргийн уяач. Амглан Баатрийн бүрэн зүрхний хурдан саар дөрөө. Амун хүзүүн дээр нь өнөө жил сумынхан наадан амун хүзүүн дурдаад Хинтэй аймгийн Жаргалтан сум үүсгэн байгуулагдсны 95 жилийн амьдрал зингэл наадан төрөө мөнгөд урдсан Мөнгөн морь сумын аймгийн алдарт уяа. Цэгмэдийн инквири хурдан зэр дээр гараад ирсэн байгаа. Гарын хэдэн гүрэнийх нь өнгөн дээр Төв аймгийн Банжиргалын сумын Бомбонгийн Мөнх төвшингийн хурдан зэр дээр өсөлтөд гараад ирсэн уршилж байгаа. 72 номертэй морцсон сайхан Хонгур одоо энэ адлаар нь уршилж байгаа. За Хонгур бол одоо Төв аймгийн Банжиргалын сумын Цолон Баатрийн хурдан Хонгур аймаг юм үзэгчтэй. За энэ хэдэн үрэнийх нь хамгийн ард одоо Батнурвын Наранбатын хурдан ягаан үрэ байна. Өнгөн дөрөнд Төв аймгийн Баянжиргалын сумын Бомбонгийн Мөнх төвшингийн хурдан зэр дүрэ гараад ирсэн бол тэр цаатлаар одоо сайхан Атраган бор руу уршилж байгаа. Хинтэй аймгийн өмнө дэлгэр сумын яаж очир үрийн оюун баатарын хурдан бор руу. Оюун баатарын хурдан бор руу одоо Хинтэй аймгийн өмнө дэлгэр сумын Чүлтмийн утган бэрийн одоо унган адуу байгаа. Шүтлэн үрэ Хинтэй аймгийн Баян утган сумын зохион байгуулагдсан аймгийн өмнө төвстэй хайр гэдэж байсан. Өнөө жил одоо Хинтэй аймгийн Батчири сумын зохион байгуулагдсан аймгийн хувьдсийн хурдан морьтын уралдаан төрөө мөнгөд урдласан. За ер нь одоо шүтлэн цагаас хойш одоо аймаг сум тэгэхээр 20 даригдад төрүүлжээд байгаа ийм одоо хурдан сайхан хүлгээ. Аргагүй бол одоо өөртөө хурдан дүмнэх гэдгээр бодож өнөөдөр энэ олон мөрөн зөёлөнгуудаа гарч ирж энэ дэнцүүхэн сайхан уралдаж байгаа азраган зөёлөн хоёр байх шиг байна үзэгчтэй. Тэр цаатлын хэдэн үрэний өнгөн дээр ахиад одоо азраган зэр дүр өршлээд байгаа. Тэр бол одоо мөнгөн мөрсөн юм яаж дамдны судмын хурдан тавдруу юм байгаа маа. За ингээ хурдан зөёлөн усны мөрдийн уралдааны өнгөний мөрдний байр солигдсон Төв аймгийн Баянжиргалын сумын яа Цолон Баатрийн хурдан хонгор руу хөдөлж эхэллээ. За Баянжиргалын сум гэдэг бол одоо Боржгон тооны одоо бар талд орчдог Өрчгний одоо богнол датуугаран алдартай нялх сум гэж одоо дээхэн үйдэн бас л одоо эрдэмтэй сайн уячид эрдэн нурдан урт хулаг мөрдөөрэн алдартай сайхан нутга засаг дөрийн намын жирэ шийтрин зэр дадраага. За Төв аймгийн Баян сум мөнх төрийн мөнгөн магна залуугийн даваа нарын нчингийн хурдан халдсан мөр бол одоо Төв аймгийн Баянжиргалын сум халдсан азраага. За мөн одоо эдэн Баянжиргалын сумаас Монгол дөрийн хөр зингэл наадан дөрөн үеэр өмөр харагдсан удмынхан бос одоо дөрөн гарсан ийм одоо сайхан дүүхтэй нутга төмрийн нэмнэн жуви хурдан буурал одоо төр төмний хөр зингэл наадан одоо хоёр төрүүлсэн байдаг. За Баянжиргалын сум бол одоо яахан арахгүй хурдтай нутгал да. Галын хөрөн гэж одоо гайхалтай хурдан мөрийг ус одоо дурсахгүй байхын аргагүй. За ингээ хурдан зөөрн усны мөрдийн уралдааны өнгөн дээр Улаанбаатар хотын баг нуур дүүргийн уяач Амглан Баатрийн бүрэн зүрхний хурдан саар дөрөө ахиад одоо хөшөөлдөж эхэллээ. За Төв аймгийн Мөнгөн морь сумын аймгийн алдарт яа Цэгмэдийн инквири хурдан зэр дөрөө одоо хамгийн үзүүн дээр байгаа Төв аймгийн Баянжиргалын сумын Цолон Баатрийн хурдан хонгор аяргийн гурав дээр гарч ирсэн уршилж байгаа бол за 8 номертэй морь сум Мөнгөн морь сумын Сэрэндэрчин цэсрэгийн хурдан хэрвэр аяргийн дөрөв дээр байна. За мөн одоо Төв аймгийн Мөнгөн морь сумын Дамдны судмын хурдан Цавдрын аяргийн дав дээр байна. За цаатлаар нь одоо сайхан хулуурын орж ирсэн Хинтэй аймгийн Зэгэр мандал сумын Батмагны хурдан хулуур яваа бол хамгийн наадлаар ногоон зэжнэтэй сайхан хөрөн үрэ энэ одоо Хинтэй аймгийн Дэлгэр хаан сумын Хэрлэн Баян улааны наадмын одоо төрөө мөнгөд урдсан Төв аймгийн Баянжиргалын сумын Бомбонгийн Мөнх төвшингийн хурдан хөрөн үрэ Мөнх төвшин уяачи хурдан загал мөрөн ихэнсний мөрдийн уралдаанд 10 жаахан гар наадаар орсон байгаа. За ингээд 6 мөрөн зөөлөнгийн ард дээр 2 азраган зөөлөн гарч ирсэн цаатлаар яваад байгаа тод ногоон уцтай үхэтэй азраган мөр үе бол одоо Хинтэй аймгийн өмнө дэлгэр сумын яаж очир үрийн оюун баатарын хурдан бор руу байгаа маа. За ингээд соёлын насны мөрдийн уралдаан үнэхээр бол одоо үзүүлжтэйхэн сайхан болох нэ. Гарахгүй бол одоо соёлын насны мөрдийн уралдаан гэдэг хамгийн очтой хамгийн хямртай хамгийн хурдтай нас байдаг. За ингээд бороо орсон газар чигтэй байгаа хэдий ч үзүүрийн мөрдөнд морин соёлонгууд одоо ер нь хоорондон бол одоо зангиртал дарлаад байгаа. Цуудын холбож хөдлөд байгаа. За ингээд бодохоор одоо соёлын хурдан байгаа юм байна. Мөнгөн мөрчүүд ялангуяа одоо соёлынгийнхаа уралдаанд нилээн бас одоо давмгай уралдах өнгөтэй болоо явчлаа. За өнгөн дээр харин Багнуур дүүргийн уяаж бүрэн зүрхний хурдан заар дүрэ үүдэн өмр ирээтэй гарч ирэв хөдөллөө. Ари хитэн үрэнийх нь өнгөн дээр Хинтэй аймгийн Зэгэр мандал сумын Батмагны хурдан хулуур гараад ирсэн бол Төв аймгийн Баянжиргалын сумын Бомбонгийн Мөнх төвшингийн хурдан зэр дээр аяргийн гурав дээр байгаа. Ард дээр нь одоо мөнгөн мөрчийн хитэн үрэ дараастай одоо залгаатай байгаа. Мөнгөн мөрчийн ханги алдаа тий Цэгмэдийн инквири хурдан зэр дээр гарсан цагаас эхэл зайхан дөрхин дурлаа. Төв аймгийн Баянжиргалын сумын Цолон Баатрийн хурдан хонгор байдлаар хамгийн заалаар нь шар зэжнээтэй өршлээд байгаа. За энэ наадлаар одоо ард талд нь одоо өршлээд байгаа азраган сайхан бор руу явал Хинтэй аймгийн өмнө дэлгэр сумын Чүлтэн утган бэрийн унган адуу Хинтэй аймгийн өмнө дэлгэр сумын Ариад улсын шонгор очир үрийн оюун баатарын хурдан бор руу.
За очир хөрвийн оюун баатар уу яаж одоо 1991 оны улсын хөрөнгө зингил наадмын өсвөрийн мөхийн барилдаан төрүүлж өгсөн гэдгийг үзэж таах хөндө хэлсэн. За тэр жил одоо хентижүүд одоо сурынхаа дөрүүгөөс одоо үртээр азрагны уралдаанд өгийн зүрэн урын бусаа хоёр одоо төрүүлээд за бүхийн дөрүү бол одоо Батэрдэн намрыг тодорно гэж хэлсэн болож одоо Батэрдэн намрыг хазаагаад тэр жил бол одоо бүхийнхэн дөрүүг араахан үржиж ятаагүй. За гисэн хэдиж одоо өсвөрийн мөхийн барилдааныхаа төрүүг бол одоо хан хентижүүд үртэж байсан. Тэр нь бол одоо өмнө дэлгэр сумын очир хөрвийн оюун баатар гэдэг үе яаж байлаа. За ингээд энэ хэдэн үрэний хамгийн ард татсан Атраган зэлбэрээ уртай тоо энэ бол одоо мөнгөн морцмын уу яаж дамжны судмын хурдан завдар үрээ Төвэнгийн баян жаргалын сумын Гүрийн Батчор гэж одоо улсын хөрсөнгөд наадн хурдан хулаа зэрэг харигдуулаад дааган насанд нь харигдуулаад давхар үеэр 2005 оны өндөр гүйний дан шиг наадн харигдуулж ирсэн тэр айлын адуун сүргийн угшаалтаа ийм одоо хурдан үрээ байна. За энэ хоёр үрэнийх нь өнгөн дээр Төвэнгийн зэрэглэн сумын амгийн алдарт яаж 10-ын жаргал сайхны хурдан бор алдсан үрээ гараад ирсэн бол за Төвэнгийн мөнгөн морцмын 2015 оны шилдэг залуу яаж Батнарвын Нурмбатын хурдан ягаан үрээ одоо түүний ард тал дээр байгаа. За Нарамбат гэдэг үе хээр эдрэг одоо хайр ярахнаар хурдлуулсан байгаа. Игнасны мөрдийн уралдаанд бас л одоо сайхан номер дуудуулаад өссөн хүрэн мөр одоо нилэн дэрхэн дуралдаад огшиг байсан байгаа юм. За соёолын ягаан үрэ бас л одоо үзүүрийн хэдэн үрэн дээр одоо гарсан цагаас эхэл сайхан уралдаа. За ингээд цэцэгүний урд 2018 уралдааны хурдан соёолын насны мөрдийн уралдааны үзүүрийн нэг тасарсан 10 үрэний ард тал дээр яваад хоёр бүгэн үрэг одоо үзэгч таа бүхэндээ сайхан аруулж байна. За өнгөн дээр нь бол одоо 10 дангийн жаргал сайхны хурдан бор үрэ гараад ирсэн уршилж байгаа бол энэ хэдэн үрэнийх нь өнгөн дээр Төвэнгийн мөнгөн морьсны содмын хурдан завдар үрэ, Төвэнгийн баян жаргалын сумын цолон баатын хурдан он үрэ. За мөн одоо сумынхаа наадн ам үзүүн дурдлаа жаргалтааны наадн түрүү мөрөд дурдласан мөнгөн морьсны амгийн алдарт яаж сегментийн инк ийм зэрэг гэсэн юм гурван үрээ бол одоо дэлгэсний харагдаж байна. За соёлын насны мөрдийн уралдаанч мөн одоо шимтэйгэн сайхан уралдаан боллоо одоо. За ингээд үзүүрийн үрээнүүдийг үзэж таа бүхэндэ одоо зэрэгцээ сайхан аруулъя. За энэ хамгийн ард талд нь хэнтэ амгийн зэгэр мандалсан юм яаж Батмагны хурдан хулуураа гараад ирсэн байна. Одоо үрээнд ороход ер нь тун зөөхөн өрмөллөө. За ингээд хэнтэ амгийн зэгэр мандалсан юм яаж Батмагны хурдан хулуураа бол одоо тав дээр гараад ирсэн уршилж байгаа болоо да. Үзүүрийн таван үрээний ард тал дээр дөрөв тав дээр л одоо гараад ирсэн юм шиг байна. За одоо дэлгэсний сайхан харагдаж байгаа. Хэнтэ амгийн зэгэр мандалсан гэдэг бол одоо санныг дөржийн оонн хараа дараг болон Монгол улсын алдарт яаж за дугуур сүрэнгийн хурдан саарал даагаараа алдартай ийм одоо сайхан нутгаа. За ингээд Цэнгэр мандал сумаас ирсэн Батмагны хурдан хулуураа бол одоо хайргийн дөрөв дээр гараад ирсэн байгаа юм шиг үзэгчтэй. Батмагны хурдан хулуураа хайргийн дөрөв дээр байгаа. Үзүүрийн гурван үрэнийх нь өнгөн дээр хэнтэ ингэн өмнө дэлгэрсэн яач очир өрөн оюун баатрын хурдан бор үрэ гараад ирсэн байна. За бор үрэ бол одоо хам үзүүн дээр байгаа маань баг нуур дөрвөн яач бүрэн сүрэнгийн хурдан саар дээр хайргийн гурав дээр. За өнгөн дээр юм бол одоо Төв аймгийн баян жаргалын сумын яач Бомбонгийн мөнх төвшингийн хурдан зэр төрийн бол одоо гарч ирээ сайхан хөдөлсөн байна. За очир өрөн оюун баатрын хурдан атраган бүрэ арахгүй одоо хөөртэй хатуу гэдгийг баталж өнөөдөр одоо үзүүрийн мөрөөдө холж уралдаж байгаа. За өнгөн дээр одоо баян жаргалын сумын бомбонгийн мөнгө төвшингийн хурдан зэр дүрэ. За ингээд бомбонгийн мөнгө төвшин уяа соёолын зэр дүрэг андруулагдаа. За хам хүзүүнд одоо баг нуур дүргийн уяа бүрэн сүрэнгийн хурдан заар дүрэ. Хэнтийн өмнө дээр оюун баатрын хурдан бүрэ хайргийн урд дурдсан бол Цэнгэр мандал сумын уяа Батмагны хурдан хулуураа хайргийн дөрв дурдлаа. Мөнгөн мөр сумын содмын зэр дүрэ хайргийн дав дурдлаа. Баян жаргалын сумын цолон баатрын хурдан он урэ 6 дурдлаа. 7 бол одоо мөнгөн мөр сумын амгийн алдарт уяа Цэгмэдийн инкури хурдан зэр дүрэ хурдлаа. За Сумандаа ам үзүүлсэн жаргалтааны 95 жилийн төрүүлсэн юм одоо үрээ байгаа. За Сумандаа өнөө жил харагдсан Сосрумын хээр үрээ 8 дурдлаа. Ариутгийн жаргал сайхны хурдан бор алдсан үрээ 9 дурдлаа. Мөнгөн мөртийн Нарамбатын хурдан ягаа үрээ 10 дурдлаг шиг боллоо. За 11-д нь Хэнтэ амгийн зэгэр мандалсан яаж Амгалан Баатрын хурдан алдар үрээ 101 номертэй мөрдсөн өнөөдөр 11-д одоо орж ирлээ. За 12 гурвын үрээнүүдийг одоо бүгдээ ахаа сайхан арцгаая. За ингээ тархин сайхан уралдаад байсан Улаанбаатар хотын баг нуур дүргийн уяач мөнгө төвшингийн хурдан саар дүрэ сая орж ирлээ. Мөнгөн мөрцмийн уяач болор хотын хурдан өрн алдсан өрэ 12 гурвын багцаагаар мөн одоо орж ирлээ. Баян жаргалын сумын мөнгөнгийн мөнгө төвшин гэж байна. Тэгээ өрөө мэн төрвөллөө сайхан баяртай байна. Аа энэ одоо миний өхөр азрагны төл юм байгаа. Тэ. Их нь бас манай хатад нь манай унгаад ба. Урдны энэ сая хинтийн баяулаан төрүүлсэн. Тэгээд энд ирсэн те. Аа сар за баг нуур дөргийн амгалан баатар мөрөөсөр гэж залуу ячна. Аа манай ах мөгчөр хатны үрэ байгаа. Энэ жил 3 удаа оролцож байна. 2 ам үзэд нэг төрүүллээ. Хөтөөв цэгэр сумынхаа наад төрүүлсэн. Аа одоо дахиад цааш ганцхан наад оролдоно орсон. Баяр наадмын сэтгэл юм уу? Оо сайхан байна. Бороо ор тгшэрсэн. Сайхан байна. Одоо бүх үзэгч наадмчтай энэ үед наадмын сайхан мэндэ тгшэлээ. Төвөөний зүүн бүсийн цэцэгний хурд 2000 оноо. Уран баатар улсын соёлын насны мөрдийн уралдаан.
Төвийн мөнгөн мөрцөмнө зохион байгуулагдаж байна. Цэцэг үний хурд 2018 Төв аймгийн зүүн бүсийн дээд уруу насны хурдан мөрдийн уралдаан нар хурд тгшэрсэн энэ сайхан өдөр өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за хурдан сүйлийн насны мөрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж өрөв гэж байна. За төрүүн мөнгөнд бол одоо Төв аймгийн баян жаргалын сумын яаж гомбынгийн мөнгө төвшин хурдан хөрөн үрэгэн одоо хурдл боллаа. За хам хүзүүнд Улаанбаатар хотын баг нуур дүргийн уяаж амгалан баатрын бүрүү зүрэнгийн хурдан саар дүрээ одоо ордлоо. За хурдан мөр уралдаан жүгдүүд нь одоо гарын бэлэг гардуулан өгж байгаа бол за төрүү соёлын бол одоо төмөр хөлөг мотоциклоор шагнаж урамшуулж байгаа юм байна. За хам хүзүүнд ордлосон Улаанбаатар хотын баг нуур дүргийн уяаж амгалан баатрын бүрүү зүрэнгийн хурдан саар дүрээний байшагналыг мөнгөн мөр сумын дэлгэр жогсонтын хөлөг мөрөн спорт уяачдын холбооны дэргүүлэг жишүүн Батчаргал бол одоо гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй охин харж байна. За хурдан соёлын усны мөрдийн уралдааны айргийн уруу тэнтэ амгийн өмнө дэлгэр сумын уяаж очир үргийн уян баатрын хурдан гур үрээ одоо хурдаллаа. Азраган мөрөө өнөөжил айнгийнхаа хойд усны хурдан мөрдийн уралдаан түрүү мөнгөнд дурдалсан шүдлэн үрээ өмнө усны хурдан мөрдийн уралдаан айр эдэж байсан ийм одоо хурдан үрээ. Манай Төв аймгийн цэцэг үний хурд 2018 гисайхан болж байна. За Төв аймгийн зүүн бүсийн 9 сум шигшмэл хурдууд ер нь уралдаж баяр наадам ер нь хур ороотой нартай хуртай ер нь сайхан болж байна. Хүм болгон ер нь сэтгэл өндөрл байна.
Оо ер нь баяр наадам их сайхан болж байна. Би ер нь уяачдын холбооны тэргүүнээр 6 жил ажилласан. Ер нь уяачдын холбоо маань сайхан өргөжөөд энэ жил цэцэгүүнийхээ хурдыг манай сум авсан. Ер нь за ер нь их сайхан байна. Уяачдын холбоо ер нь цааштай ашта их өргөжөд за уяачдын холбооны байртай манай сум адуутай ер нь Энэ уяачтай холбоо их сайхан өргөжж байна. 2018 оны 07 сарын 27-нд манай суманд Төв аймгийн зүүн бүсийн урд цэцэгүний урд наадам зохион байгуулагдаж байна. Тэгэхээр энд хүрэлцэн ирсэн нийт аймгийн зон олон болон нутгийн ард иргэдтэй баярын мэндийг дэвшүүлье. Тэгэхээр манай энэ сайхан өдөр маань нар хор тгшэрсэн сайхан өдөр болж өнгөрч байна. Одоо манай уяачтай холбоо цэцэгүний урд 2018 наадмыг авах гэж одоо Төрөө жилээс эхлэн бид нэр ярилцаад мөн уяачдын холбооны хурлыг игээд нийт уяачдын сандын авч авсны үндсэндээр одоо ерөөхдөө манай уяачтай холбоо маань аймгийн зүүн бүсийн хурд цэцэгүний хурлыг зохион байгуулахар болсон. Тэгээд цэцэгүний хурд наадмын маань бас аймгийн 9 сумын дунд зохион байгуулагддаг ийм том наадам байгаа. Энэ наадам маань одоо өнөөдрийн байдлаар бол нийт 8 сумын уяачд хүрэлцэн ирж оролцож айрг төрөгөө сайхан үртлээ. Тэгээд энэ сайхан наадамдаа хүрэлцэн ирсэн нутгийн зон олон та бүхэндээ цаашдын амьдралд нь сайн сайхан бүхний хүсэн ирөөж бидний өнөөдрийн наадмыг бас ивент итгэж оролцсон аж ахуй нэгж байгууллагад хувь иргэн иргэдтэй маш их баярлалаа талархсанаа бас итгэлмээр байна. За энэ хөрхөн үзэгч та охин дээр Төмний студийн уран бүтээлч хамт олон Төв аймгийн Мөнгөн Мөр Цумнаа зохион байгуулагдсан Цэцэгүний хурд 2018 Төв аймгийн зүүн бүсийн дээд гурван насны хурд мөрдийн уралдааныг бүрэн ихээрэн бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Мөнгөн мөр дуулаараа авгалсан Мөнгөн мөр цутгийн зон олныг Монгол мөрний босооцаа эмэр мөнхөд ивэг болтугваа. Төрөлсөн тусгаар тогтнолын баталгаа үндэсний хурдан мөрдийн уралдааныг өдөр бүрийн 15 цагаас Монголын үндэсний эх орон дэлхийд үзэгч танд хүргэж байна.